За өдөгч та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэж байна. MNB спортын хөөрөлтөө нэвтрүүлгийг эхлэхэд бэлэн болсон байна. За энэ удаагийн зочин бас нэлээ онцлог зочин байгаа. Бидний бас Багдад бол одоо би бол Багдад оршихаах юм бол ийм танкаар нэг юм сайхраад байдаг. Батаршах хүмүүс хүрч ирсэн байна. Энэ өдрийн мэндийг хүргэе. За нэвтрүүлэгтөө ирсэн танаа телевизэн хамт олондос. Энэ өдрийн мэндийг хүргэе. Зүгээр хаа чөлөөтэй хөөрөлт хийн зүгээр л. Хөөрөлт нь нэвтрүүлэг тийм шоу моо биш зүгээр л. Хөөрөлтөө бид өнөөдөр чинь зоршин одоо ЦСКА, Эрдэнбах энэ үеийн хүмүүсээс хойлоор нь орулж ингээд сайхан хөөрөлт өгсөн байна. Түүх зуламж юу вэ? Сонси. Бас ер нь бүтгэл мэдээд байдаг. Тэгээд худалдаа гэж амар оо гэдэг хэлмээр мэдээд байдаг. Ер нь бусд нь яасыг гэдэг юм. Яг бодон гүйж одоо за худалдаа гэж амар баг гэх. Тэгээд л юм хэдэн өсөлж ирсэн үсээ асуух нь зөндөл юм. Шорт дээр ер нь аль суулт өгсөн 10 жил. 10 жил би 1-р удаа 80-р суулт өгсөн. 80-д ерөнхийд ахал а 6 дугаар ангиас нэг хичээл тараа явьсан сургуулийн үүдэнд саксны секцэнд хүүхд бүртгэж аавд явьчихсан. Тэгээ тэр үед чинь би яг манаа болохоор үндэсний бүхээр явуулах гээд одоо тухайн үед бол одоо бүх тайлбарлагч Ганбаатар тий начин тий дамдаа аврагны секцэнд үйлдвэрчин дээр явдаг гэсэн хэрэг. Бүхээр тий бүхээр явсан. Чи 2 жил явсан шүү дээ бүхэнд. Тэгээд ерөнхийдөө бүхт чинь бол яг хоо жоон залхах марктай. Тэгээд бас нэг сонирхолтой татсан юм чинь нэг тухайн үед гарч ирсэн нэг Чикаго Буллс мөсний тоглолт тий. Тэр чинь бас тий яг тэр чинь байг үзэл. Тэгээд ерөнхийдөө бүхний сонирхол бол яг тухайн үед яг нэг жоохон буурч үйд чинь тий секцэнд яваад орё гэв. Тэгээд орч чинь намайг авдгаа. Жижигхэн байна, амхан байна гэд. Бүдүүн байна гэд. Авдгаа тий. Таатан жижигхэн бүдүүн биш юм. Тий, биш 70 хэд байсан юм бэ? Бара 71 70 хэр байсан юм шүү. Өндөр үү? Тий, тий биш. 7 дугаар ингэдэг. 6 дугаар ингэдэг. За. Тэгээд дараа нь юу яадаг юм? Дахиад би хитэн сарын дараа дахиад орчдөө би зүгээр танаас секцэд явчихъя гээд. Аа. Тэгэд нэг сони юм байдаг. Би чи яг 9-өөсөө 10 дугаар анги орох жилдээ би 10 үдэн сэжсэн шүү дээ. Тий. Тий. Ерөөсө 6 сард хичээл амраад 9 сард хичээлдээ орсон чил манай анги хөхдөв чи готонда моцот хийгээ өнгөрсөн байна. Юу байцсан байна гээ. За. Тэг 10 үдэн сэжсэн байдаг. Тэгэд л тий чин 70 эдээс чи 85 6 хүртэл өсчихсэн шүү дээ. За. Тий. Тэг бүр 10 үдэн сэжсэн байдаг. Тэр нөгөө нэг намайг голоодсон багш чинь ааа нөгөө юу ярьж байгаа чи одоо тоглолт юу яриад байгаа гэдэг. Нэг тийм нөгөө тоглолт үү та тэр нөгөө нэг содны тоглолт нэг юм байна тий 10 жил өсчихсэн нөгөө нэг тоглолт өсчихсэн үстэй. Манай бас нэг багийн найзаас тийг өсчихсэн тий танихдахгүй болчихдээ нэг өөр хүн шиг царин байгаа зэтий тэгээд нэг амар өндөр болчихдээ. Тэр нөгөө нэг тухайд ямар сондөр бичсэнээс аахгүй. Джордангийн өссөн гэд бас тий чин их жоохон жижигхэн байсан 80 эд байсан юм биш тий Джордан ч тэгж байгаа нэг 91 92 98 амжилт хийж байна. 98 амжилт. Айгуус. Тэгсэн чинь тэр өдөрт хитэн цагаар турникен дээр ингээд зүгддэг байсан гэх. Тэрийг уншичихгүй. Тэгээд тухайн чинь гэр мэс чи турник байхгүй. Хаалганаас зүгддэг. Хаалганаас өдөрч мэс. Тэгэл чи яг өдөрт бол цаг зүгж чадахгүй шүү дээ. Тэгэл өдрийн 30 минут зэнүүд бол зүгчдэг. Тэр бас нөлөөсөн. 30 минут. Би бас тэгэж бодоод байдаг. Яг л би чинь манай ангийнхаа айгуу өндөр. Би чинь жоохон жижигхэн болохоор хичээддэг гэсэн. Аа. Яг л тийм насмас. Үеийнээс жоох юм уу? Танаа явж ирч хэр өндөр үү? Манайд одоо нэг 75. Ээж бол одоо нэг хэдэн бэ? 60 60. Аа. 60 итэл баг 60. Бүр жижиг юм шиг бүрт бас том ч. Тийм яг. Тэгээд тухайд бол ер нь өсрийн тэмцээнд орж ирсэн. Энэ хамгийн анхны тэмцээн. Тэр аюу гой нөө дүүр мөргийн авраг маврг гэдэг аюу болдог шүү, тэ. Тэрэнд бол сонгийн айхын дүүр мөргтэй бол яг метац тат хот руу гараад байхгүй шүү дээ пад. Тэгээд таад баг мэдхүү мэдхгүй Монголын тэр чинь юунаас цохон байгуулсан би хамгийн анхны мини сагсан бөмбөгийн хүүхдийн лиг гэдэг үү? Биш мини сагсан бөмбөгийн тэр чинь бүр дүүргийн авраг, хотын авраг, улсын авраг гэж болчихсон. Аа за. Бүр ингэ анх удаа. Агаас нь дэж нь. Анх удаа нөө бөмбөг нөө жижигхэн юу удаа. Тэгээд тэр чинь маань ч дүүргдээ төрүүлээд хотод төрүүлээд тэгээд улсын авраг болчихсон байхгүй. За. Тэр чинь бүр 95 онд 94 онд байна. Юу ч тэр тэмцээд 1 жил болоод дараа жил нь болоод 2 жил болоод юу ч болцох байхгүй. Миний сагсан бөмбөг ээ. Улаанс даймар том төсөл байсан. Тэгээ нэг бөмбөг бөмбөг жижигхэн бод голцоо мэлцэг бодвол амсгсан л баг. Тэгээ тэр үед одоо хэр тоглолтог одоо ингээд жижигхэн байж байгаа том болох гэсэн. Би ч холбогч байсан чи. Нэг жижигхэн шаар юм чи тэгэл одоо голөгдсөн чи яхав тэгэл байж байгаа. Оо тэр юуд чи одоо манай тэр 80 одоо надтай цэг тэр усаа ураг утчих. Одоо та нар мэдэхгүй баа. Аа гаан үлэг шүү дээ ойлгоо. Тийм ойлгоо. Тэр манай хөт өссөн шүү дээ.
Тэр чинь бүр тий бүр бүр тий 10 жилээсээ. Тий манай доот нэг байсан байхгүй. Тий нэг баг юм тий. Тий ойлгож яхаа угаасаа л 3 3-оор шидэл тэр үе чинь тэгээ шидээд гэсэн. Би чинь бол холбогч байсан шүү дээ. Ангийн ярддаг юм. Тэр би яг асуучлаа. Танаа тэр багаас одоо тэр чигтээ сагсаар явсан хэрэг олон байвал гэх. Тий одоо хүмүүс яаж бол гаа бол ойлгоод мэдэх бах. Тэгээд уснул яг одоо нэгтэй сурвал боруулын юм уу ганц нэг тоглож байгаа. Тий яг нэг тийм лигмигэр бол. Тий лигмигэр үү баахгүй. Тэр ой тэр секцэнд авчсан багш нь ямар өгшөх юм. Одоо нэг ганц зэрэг гэж хүн ба тухайд бол бие тамирын дээд сурвал төгсөөд манай сурвалд бие тамир багш ирсэн үст. Тэгээ тэр хүний одоо би яг зүгээр яг нэвтрүүлэг юг талмтруулж хэлэхэд айгүй гоё тоглолтой. Айгүй гоё одоо уран гэх юм юу гэх юм гээд бүр одоо би өст яг ингээлчүүл хүмүүс юм уусан яг тэр багш шиг одоо тэгж нэг гоё ингээд анхны хүсэл ингээд гоё ингээд уран тийм нэвтрүүлэг тоглолтой. Уран багш байдаг шүү. Тий нэг гоё ингээд одоо цасалт хийсэн ч гэсэн нэг гоё ингээд мингээл те нэг тийм тэ харахгүй л байна шүү. Тэгээ одоо үед бол байгаа хөө юу тухайн үед бол нэг таны анх нэг ертөнцийг таньжсэн. Тий, тэр үдрээс тийг тасцсан байж магадгүй. Одоо бол супер юмнууд байгаа шүү. Багшаа бас тэгээд хүмүүс супер гэж боддог. Тий, тэгэл тэгж л. Тэгэл яг бас тийм багш байж тий. Тий. За тэгээд та бол яг 90 онд ингээс сагс тоглож байгаа хэлсэн баг тий. Тий. Юу дээр үед ингээ анхны лигмиг явьж байгаа. Яаж одоо ер нь лигийн гараа сургууль соёлоо орох хагаад худалдаа үйлдвэрлэлийн дэд сургууль бол яаж орсон нь үгүй шүү дээ. Эхлээд чинь тэгээ босонд хөр орж байгаа шүү дээ. За. Тухайн хөдөлмөр нийгэмлэг дээр хотын ор болж байгаа. Нөгөө л нөгөө нэг 8 дугаар сургуулийн нэг хід мэд чинь нийлээл нэг дээд дотгоцтойс аваад юу болол нэг хотын орохт ороод байж байгаа л. Тэгээд тэмцээнд бол амжилт хийж байна тийм ээ. Гэ залуучтэй. Залуучдын одоо хотын авраг гэсэн. Тий. Тгээ байж байгаа юун дээр тоглож байгаа хөдөлмөрийн юун дээр тэгт нөө цэвэр агш дан багш эдэр тий чи хоёр давхар өссөн шүү дээ хөдөлмөрч дээрээс дараа. Хөдөлмөрч одоо айл анх. Гэ одоо энэ гутлын юуны эдлээс шүү дээ. Одоо зал нь бол байхгүй. Одоо байхгүй хөө мэдгүй. Тухайд хөдөлмөрийн зал гэж ярьж байна. Хөдөлмөрийн зал гэж би 120 л гэж бодож байна. Тий одоо урагшаага энэ юуны үлдвэрчний арион гэл бахан үлдвэрийн хүмүүсийн үлдэрүүдийн донд хөдөлмөрчин гэдэг бас нэр нь ч гэсэн тийм. Тийм тийм талаас нь арсидны үлдэр юу гутлын үлдэр нь тэр авцаа л байгаа. Тэгээд тэнд тоглож байгаа л яг хөө цэврэг шараал. Тэгээд юу гэдэг вэ? Чи сагс тоглох сонирхол байна уу гэвэл. Өө байна гэл. Бид тест чи бөө баяр болол. Тэгээд салбчод хийжсэн. Тий, тэгэл хийжсэн. Тэгээд нөгөө нэг тухай чи нэг мосоник байх чи юунд хийдэг гэсэн. Тис. Тисийн заалан бэлгэл хийдэг гэсэн. Тэгэл орой 6-аас 7 цагаас гэлээ тэгээ яваад ицсэн. Тэгэл очил зааланд нь тэгэл намайг орохт ч л одоо манай худалдааны Эрдэнэба цогтой отгон дээр идэж чи дөрөлөд орцсон байсан. Тэр бас залуучууд шуудлиг юм бодоор тэгээ дуудсан юм тийм. Гэхдээ бид чинь өсвөргээд яг нь даалтаад явахгүй юу? Юу шууд тийм. Залуучууд юм байна. Тэгсэн мөртлөөд манай үеийнхэн бол одоо тийм ч одоо 97 он төрөлөд орцсон байсан байхгүй юу? Одоо намайг ордгийн өмнө жил нь би ч яг дагалтаад явахгүй юу одоо бэлтгэл хийгээл тэддэг ингээл нэг баг олоод ингээл гүйж хараад тэгэл цаашаа явсаар явсаар бол нэг өдөр багш нэг өрөөндөө дуудж ирэл нэг төмпүүшгнээс нэг ингээл гялгаруутай нэг цэнхэр юм өгөөл нөгөөдх харсан чи мосон гэж бичсэн ингээд тухай 19 номерын юм марк ингээд өгс би ч шок дөрчлээ зааж юу болох нь болох нь тэгэл анх нөө нэг спортын дүү ордонд лигийн тамирч юм ярьчих ингээд те. Тэгэл яг хөтч надад бол зүгээр тоглох болох нь үлээс яг мэдэхгүй байгаа шүү. Тэгэл ховцоо амсаал халаалтан дээрс та хамаг байдаг хийж байгаа шүү. Тэгэл талбай дээр гарах шаас баг явчих удаа тийм шүү. Халаалтан дээр хамаг өндөгөө авсан гэсэн. Тийм шүү. Тэгээ нэг эдэн сар мэдээж тийм садал дээр мэдээж тийм ч багшуул тэгж байгаа шүү. Одоо тоглолтын арга барилыг талбай дээр танилцуулаад юм үзүүлээ суулгаал те. Тийм нөөсө талбай дээр гарахгүй ингээд байж шүү. Тэгээд нэг битэн сар суусны өчид талбай дээр нэг сүүлийн одоо тоглолт нь ойлгомжтой тоглолт гэж ярьдаг ч тийм одоо цаг бүрээ бүр дөрөвдөөр тойрог дуусаад хож хожтол нь ойлгомжтой болц. Тэнгууд нь 20 секунд тоох гаргадаг аахгүй гар ялсан пүүс гар ус сандраа зүгээр ус. Одоо бодоодох тэр 20 секунд бол одоо итгэхгүй юу болоод өнгөрсөн юм арайч тавурцлаа унчааг охи яарч тийм гүйчлээсэн баг. 20 секунд гараад тэгэл татчихсан тэгэл нэг тэгэж гарч тэгэд дараа юу гэдэг юм Монсогт байж байгаа л юурс а одоо худалдаа үйлдвэрлэлийн дээд сургуулийн захирал ус Нямцагт багш Цэврэгч төр санал тавиад манай хот ингээд оюудныхаа багийн хүч бүрэлдэхүүнийг сайжруулмаар байна. Ингээд танаавагаас ингээд ийм юм усууд явмаар байна. Ингээд бас одоо бас бид чинь тухайд бол ихтэй сурвал сураагүй байсан. Наа нэгдүгээр төд ихтэй сурвалд ингээд сурах боломж нь олдож байгаа. Бас сагсаа тоглох бас боломж нь олдож байгаа.
Тэгэл бид эд анх нь худалдаанд явал орсон байдаг хөөхгүй. Тэгэл худалдааны багч нь биднийг ороход одоо нөгөө ЦСКА момор одоо Кэнийг л одоо энэ хөтөлч чинь байдсан. Тухайд худалдаа оюудны лиг мигд оролцоод тухайн амжилт үзүүлсэн баг. Тийм эс медаль авчихсан. Авчихсан тий. Тэд нар дээр чинь бид нэмэгдэж ороод Эрдэнба цогтой бид гур нэмэгдэж ороод. Аа тэгэд дараа жил нь болохоор отгон дээр хийтер одоо даваа эдэр нэмэгдэж орж ирээ. Тэгэд ер нь гэдэг нэг юм баг бүрдсэн баг. Монсологч одоо тэр үеийн одоо эд тоглогчдын юм байх юм. Одоо ах юм чи. Одоо тэгэл одоо баярхуу ах байж гин. Бати Баттур төр ах тий. Тэгээ Баттур ах байж гин. Шаран гол. Тий, тэгэл одоо тий чин одоо хуучин одоо бүгд лээс тий одоо тэгэл Монсогч лигийн арга авсан юм уу? Авчихсан байхгүй. Ихэнх сонсгддаг бас нэг түүхтэй өгч тий Монсоныг. Ерөөсө дандаа дээгүүр явж байгаа л баг төрүүлэх баг маг дээр зүрдэн мөрдөгтэй ингээд тэгэл очгочтой. Тэгээ хөдөлгөөн яг ингээд баг үүссэн нөхцөл. Тэгээд ингэсэн юм шүү. Би нэг тий сонсго ЦСКА-гаар дээр байж байгаа 2 жилиг тоглоод хожигдсан чинь нэг багшнд нэг тий яг мэрэгжлийн бус багш. Тэгээд за мэрэгжлийн хүн олж ирээгээд хэдэн хүмүүс яа төрөөх санал тавиад тэгээд таадтай ингээд төрөөх ирснийга дараа таад ийм шиг нүүж авчаад ЦСКА-гт ингээд баг уртус. Тэр үл яг хэдэн он байх яг? 2002 уу 3 уу? 1000 он шүү. Бишээ бүр хотлаа бүр 2000 он тохгүй. 2000 он. Тэгээд төрөөх шиг ингээд анх тэгэж сувгаар авчир цэврэг шиг худалдаад авчирж ирсэн гэж сонссон. Зүгээр. Тэр чинь нөгөө ЦСКА за хуучин тэр худалдааны багшийн дэр юм итгэхгүй байна хин гэж. Утгаар бол мэддэг ус. Тэгээд явах үед нөгөө нэг цэврэг багшд хин одоо манай талигч ус мөнхөө хин ЦСКА эдэр очиж цэврэг багшд санал тавьсан гэж ярьдаг байхгүй. Тийм гэсэн. Тэгээд цэврэг багш нь худалдааны дээд сургуулийн багш болчоод байжгаад яг хөө бид эдтэй А юу гэсэн юм чи? Угаасаа Монсонгийн засгаж хийжсэн юм чинь. Тэгэл бид идэг авчраа. Тэгээ нүүр харах тий. Тэгээ лигийн багаас хүүхдүүд авчраа таавсан. Тэгэл ах худалдаа гэж үсэл тогсон шүү дээ. Аа. Цоглог зөвлөсөн сонголт Романо. Романо амдэрлийг олон ирч хүчтэй болгоно. Гэрн та ингээд эхлэхэд цэврэгч таны ингээд 2 сар зүгээр ханараа юм шидүүлсэн гэсэн шүү дээ. Тэр чинь нөгөө яг нөгөө сайн нөгөө Монсогт очдог байхгүй юу? Монсогт очдог. Би чинь нөгөө нэг анх удаа өрнгүүтээ бөмбөм бөмбөрцөг олцсон байцсан шүү. Айгүй хайлаг зүгсэж идэг байх. Гэсэн чи ингээд шидэхгүй ээ чи ийш шид ханараа шидэг. Ханараа байгаад шидэв. 2 сар ханараа шидэв. Тэр их чинь нөгөө нэг одоо Монсонки үгсэн бүгдээрээ бэлтгэлээ хийгээл байж байгаа шүү дээ. Тэгээ тийшин заалч энэ тухайд бас арай жоон томдоо ордог гэсэн чинь. Энэ усад гай болохгүй тэн ханараа ингээ шидсэн шгээ тэгээд. Хоёр шидний хажуут нь нэлээд том зүйтэй тэр юм байна. Тийм, тэндээр хандруу шидээл ингээл л үзэх шиг байсан. Тэгээ юу юм бэ? Одоо цогтой хад нар ирсэн байгаа шүү дээ, тийм. Тэр хэд бол саксны бэлтгэл хийх юм. Үгүй юу? Юу нэ? Цогтой хад нар нөгөөд үлдээ саксны бэлтгэл хийхүү тантай хамт ингээд хандруу шидээ. Үгүй, цогтой хад чинь тэр чинь дундаа ороод тоглоо явьж байгаа юм шүү дээ. Эрдмаа мэдмаа ч аль түр тоглох ч болцсон. Бараг барагсаа тох Мосонтгийн гарааны там авд байсан баг шүү. Аха. Тийм. Уугийнх нь бол тийм шүү дээ. Зөөж ингээд түрэх гараад тэ хойно эрдэн ба гард үзэх гэж байна тий. За тэгээд та яа одоо ч гэсэн хөөхтөөсөн тэрнээс ингээл өөлөд өөлөм ахлах хэрэгтэй. Ингээ шидэ зөксгээд тахаа тэгээд юу утгачих. Тэгээд бас нэг хийх ядраа гэж бас хайвал хайш сонирхолхгүй. Тэгээд тий чин багшин ч гэсэн бас наваг шалгаж шалгуурхгүй. За энэ хөөхт юу нэг тэгээд цаашаа тоглоод бэлтгэлээ ачаал даах нь юу нэг хэр юу ахна уу гэдэг чин шалгаад. Хамгийн гол тэний хэр дуртай гэж шалгаад. Шалгаад байгаа хгүй. Тэрнээс ч одоо шандруу шидүүлээд байна гэдэг чинь бас сониуч дээ. Уг нь бол голцоор шидээд ивэ олч баймаар нэ. Тэгээ багшуд тийх хойд наваг л яваад зүрх шалгаж ирсэн баг. Юуны нөгөө өсөр мөсөртөө бас ингээл тоглож мөглөцсөн. Тэгээд нөгөө гай амьд юм зүдүүлсэн бас нөгөө цаатлын ханаа сарцсан байсан баг тэ. Лиг миг тоглол бас. Тийм. Ийм бол болох юм байна гэдэг. Тэндээс нөгөө хоёр сар. Тэгээ манай багш аавчнд яг цэврэг багш дээр очиод одоо тухайд юу яадаг вэ? Яг альпын усны хадаг сүү яриад яг гэрт нь очиод яг намайг одоо манай үг одоо тийм эрдэм ам одоо юу шаяа олгож аваач гэгээд яг тэрний ч нараа одоо хадаг сүү бариад яг гэрт нь очиод ингэ үйлчлэгч. 2 сарын дараа гэсэн тийм. 2 сарын дараа. Тийм одоо цэврэг багш дээр нь хадаг байсан тийм одоо сагсан дээр нэг тийм бийл остоос хань хоёр хүн байдаг байхгүй цэврэг. Цэврэг багш нэг дээр үү. Одоо сүүлд бол мэдгүй нэмэгдсэн байсан. Тухайд бол Эрдэнбагийн аав нэг тэгж утсан байдгийн. Тэгээ манай аав юу гэсэн хатдаг байж яг албан ёсоор тэгсэн шавь гэдэг ярих юм бол тийм л үү. Зөвхөн шавь нь бол одоо тоо томшгүй хар мянга байгаа шүү дээ. Яг зүгээр яг тухайд нэг тэгж одоо нэг одоо юу гэх юм хүндэттэй хандаж тийм ээ. Яг тэгж утсан бол байдаг. Өстой го юм байна. Сонсож байгаа. Яг бид нар нөгөө олон спорт бүх мөхтөөр тиймэрхэн байдаг гэсэн юм байна. Сагсан дээр бас. Тэгээ яг тэгж го түүх бай.
За таныг бол Slam Dunk-ыг төсөөлөх байгаа би л бол. Тэр юу нэг хаан сэтлээс рүү яа. Хамгийн их хязгаар Slam Dunk гэв. Тэр нөгөө 10 сая төгрөг өсөөд ингэснийг дараа юм. Тэр чинь нөгөө яас юу сэтэл явж түрүү юу. Сэтэл чинь гэдэг юм байна уу? Нөгөө телевизээр хараад нөгөө хар нүхтүүч явчрал тохоод байгаа шүү дээ. Тэр чинь Чикаго Bulls мөстө наагуу ус утчих. Тэр нөгөө монголчууд маш олон Чикаго Bulls-аар сагсанд орсон. Тэр нөгөө Jordan Smith-г дагаар дээр тогтсон юм даа. Бараг би ч тогтох гээдсэн шүү. Тоохоо. Бид манай байрны шийд стандарт бас нэлээ намхан байсан байхгүй юу? Аа за. Гэхдээ манай байрн дээр дээрээс нь явдаг ус цөөн тооны эдэн толгоч. Бид чинь өглөө гараад шүний өрөө болол нөө замын гэрэлтүүлэг тусан бийл ажилтны айлаас ахаа ус гараад өгчөөч гэлээ. Шалган дуусаа авал тий. Тэгтэл бас барин шилэн дуусаад нөгөө усаа угаалт өдөрчөнгөө тий шийдэн дээр зүгээр шороотой хутгалтад. Тэгтэгт чинь өөрөө нөгөө нэг дохож мохгүй л үздэг юм шиг. Ингиж мгаал мөргүүл цаяал тэгэж мгаал. Тэгэд тий чинь ивэ болно гэж үлдээ бас нэг ив ив болчих. Жижиг шийдэн дээр ивэ болчих жоох. Тэгэд дараа тий байрныга шийдэг үлдээ тэ нэр яаж юу гэсэн буцарлаа ичиж байгаа юм шиг. Том шийдэн дээр оруулах чадахгүй. Стендап шоуныхаа санаанууд их юм би. Тэгэд танаа байр гэж эдгүүр нэг дуу байна. Хоёр дуу юм дээ. Хоёрын байр дуугасаа ганцхан шийдвэсэн. Тэгээд нөгөөх нь ийм модон юутай мөртлөө хуурдгуу яаж зүг цуграхгүй. Ингээл яддаг тэгэл уу юм юм уучдсан шүү дээ. Ингээл нөгөө колцон болчих нэг уучдсан. Тэгээд тэнд яг зүгээр нэг хүүхд тогтоо тэгэл нэг дээ. Тэгээд Мосакт орох чинь манай Эрдэн баа чи юу гэдэг хөстэй юм. Бохотын тоглолт Слэм Данк Маркт ороод аль түр үздсэн. Айл үдээ бүрх болцсон. Та надад ч гэсэн үзэл шараа ах махта пеналдал бичлэмжлэхнүүдэл явдаг байдаг шүү дээ. Тэгээд яг гол би чи Эрдэн баг аа эсвэл ингэж яаж тахах баг. Тэгээд би чадахгүй юм чи яах вэ? Тэгээд эхлээд бас чадахгүй байсан. Тэгээд чадахгүй дүр чи яг стандарт шийдэн дээр чи яг гол ганц гараараа удлаа мудлаа гэнэ үхээс чи тэрсэн зүйл үзүүлбэр үзүүлэх хэмжээ нь бол байхгүй шүү дээ. Нэг гар маараараа зүгээр яг ингэ өгүүлцдэг тэгээд тэгэл Эрдэн баг ч бас заалга шүү дээ. Яаж ингэж энэ гэсэн алхамтай ингэж ойртуул ингэж тааруул те бүгөө ингэж энэ үед нь үсэр ингээл яг утчимс яг нэг техник л те нүсэр хэрнээс нарийн техник үү? Тийш тий. Ухаан дээр үсэрдэг хүн болгон дээрс явахгүй байхгүй юу? Байхгүй юу? Тийм байх юм тийм үү те. Тий оршоо хаяг ярьж байгаа тэр нэг жижиг шийдэн дээр өвслөө олох гэдэг нь ингэж гарч ичээд очиж чаддаг хүмүүс байдаг шүү дээ. Тийш нэг өвслөө олцсон байхгүй юу? Чинь ингээд дөнгөж голцоо ингэж дарчдаг хүмүүс байдаг. Тэр тавхч юм аа айгүй байх. Тэгээ ивэ олцооч жишээлбэл хаанаас алхахад би голцооны эндээс хаанаас гарч шүүч гэдэг юм те бөмбөгөө ингээ хаяад энэ хавдас гүүхэд яг бөмбөгтөө ойрцоод ирдэг шүүч гэдэг юм уу те арай нэг хурдаас тоцсож байгаа хэрэг те арай нэг хялбар байх юм бол нөө жижиг усуд нөө үзэгчд юмнуудыг хуурахын тулд тийм хайлахор одоо голцоотө бөмбөгөө ойрхон тусмаа ингээ хаяад асар урдтаа орж иж ингэх юм зарим усуд те хол хайчих юм бол чи нүлээ өсөрч чаардна уур чадвар шат тэгвүүт нь хүн харахад л ямар чсэн ингэж байна тэгсэн бол нөө бөмбөгний хайлт мэлц Тэгээ ойрхон ингээс их тоо хайч чадах юм бол зовлонгүй зовлонгүй ингээл нэгдүгээр ингээс гарч идэг нөхөрд авчилт чихээ хийчих шүү дээ чи яг голцоо бөмбөгөөр ойрцоо төрөөч ингээд дарчих шүү. Тэгээ тооцоол тэгээд арга техник байна тийм. Тэгээд яг том өнөө олны өнөдөн дээр лигийн шоу моон дээр ер нь яг хэзээ эхэлсэн эхлэлтэр эхэлнэ тийм. Юу жоохон ингээд заалдаагийн өснөр дохож эхэлсэн нь одоо. Тэр үүдээ заалнаас эхэлсэн. Тий одоо монсод кино халаалт малаалт энэ чинь нэг ядартлаа халаалттай нэг гэдэг шиг. Тэр мэддэг чинь нэг хүүд танигдах гал хаах нэг шар нөхөр аваачаал зүгээр хэвээр байна. Нэг гараар хүү тэр үед чинь бас нэг дээрээс нь яд өсөд их цөөхөн байдаг. Тэр нэг тэмцэн үсэж байгаа суучд яг тэрийг үзүүлрэйг үзэх дуртай. Тэгээ нэг гараараа ч яасан гэсэн уусаа алга малгаад. Тэр айгу хөөрөө. Үгүй ээ гэдэл бид боо баяр. Тий. Тэгээд тэр чинь ах нэг 2000 онд тахгүй нэг бүх хотын тоглолч нь бүх өрөөндөр нэг удаа л болсон юм. Аа за. Тайгер маяг аймаг. Тэр брендинг бас таамаг. Тэр чинь хит юм бэ. 3000 хэдэн хүн шүүс анх удаа тэр бүх өргөө чинь пик зүгээрээ хоёр талын нэг шатан дээр суугаад өнгө тэг байсан. Тэгт чинь нэг Эрдэн ба Дакар норох гээд урд өдөр удалтан дээр жоо бэлтгэл бэлтгэл хийсэн баг. Хийж мэгэл ингэ. Төнгөт нь би чи бэлтгэл хангах гэж байгаас очсон юм гал. Тэгэл ганц нэг удаа явуулсан чи гэдэг ба. Тэгээ л чи орчооч гээд. Цөө. За би ороод тэт нүдний болоо. Уу яа тийм нэг үзүүлбэр үзүүл хоёр үзүүлбэр яагаад тэгэл орчихгүй гээд. Цөө. Тэгээд Эрдэн Батөр чи тэгээд мараас нөглөө бүхэр гэнэ дуулцваа. Хөл овцоо солиола. Хүл гараа боовол ингээл. Тэгэл явал орс гэсэн чи л чи бүх хотын тоглолтын 2 дугаар үеийн дунд орчлоо. Гараалс. Тэгэл тухай чи одоо тэгэл Андрэ Шарвах одоо бацаах хийх юм байла. Тэгэл дээрэс нь явдаг нэг цөөд оныл тоглох шүү. Тэгэл тэр хэд ч араас үртэж байгаа. За амар усттай. Тэгэл тэгэд яг тэр мом дээр юу гэхээр хүн яг тийм талбай дараангуут сэтгэл хөөрөөд
одоо юу гэдэг нь за газраас юу гэдэг нэг 50 см үсэрдэг байсан бол баг метр зэрэг үсэрээд сэтэл хөөрөл яг тийм болсон. Тэгээ би ч нэг өөрийгөө тэгэж гэж бодоо. Тэгэл явсараад шарвахта пенальтчдаг байхгүй. 6 орлуу, 7 ч орлуу. Тэгээ таа шууд урд удаа эрдэн багт яриад магаш шууд орно гэвэл тэр чинь л авчихсан. Тий. Тэр чинь нөгөө тогтмон цөөхөн байсан болсон шууд тэгэл орыг л орчдөг. Тэгээ яг нэг урд нь би нэг гац нэг хийх гээд үзье юм үзье гэж хэлсэн тийм үзүүлэлт үзүүлэлт байсан. Байсан. Тэдний чинь бол яг нэг сэтгэл хөдлөлөрч үед юм. Яг талбай дээр гахаа. Яг бүрэн гүцтгээд одоо болж байгаа. Тэнгууд өөр юм сэтгэл хангалуун болчихлоо. Тэнгууд за бүр хэцүү бүр чадахгүй байсан юм а хийж мэгээд. Одоо жишээлбэл юу гэдэг юм. Одоо кольцоо байж байгаа наатлаас ингэж гарахад тэнгууд нүлээ хангалттай гараад тэнгууд доовор норж ийж ингэж мэгдэг ч юм уу тий. Тэр чинь ямар ч бэлдсэн байхгүй шүү дээ. Ер нь тэгээ санаагаа хаагаад. Ер нь бол тэр байрны шийдэн дээр нүлээ бас юм шүү дээ. Тэр чинь ерөөсөө яваад байгаа шүү дээ. Ерөөсөө огт автахгүй байж байгаа юм гэж бол тийм бол байна. Тий байхгүй шүү дээ. Яаж тийм юм байх. Тэгэл юун дээр шарвахтайга пенальтал. Тэгээ шарвах ч юм болохоор шарвах үзүүлбэр чи юу байдаг юм аа? Аа, торгуулийн шугам дээрээс одоо Джордангийн нөгөө хийдэг юм гэдэг чтэй те. Тэрийг хийгээл юу байдаг? Миний үзүүлбэр болохоор чин юу яс ингэ санаад шалруун хаяад самбарт нь ойлгоод тэр үед чин картер ах чи хийдэг чтэй те. Санж нь тэр чин бас би бас тэрний үдцсэн багхгүй юу? Тэр нь ингэж болох юм байна. Картрах ч ингэж хийгээл аваад эргэлдэж яд. Тэгээд яг зөв монголчлоод тэр үчинд шаландаа ойлгоо самбарт байгаад байна гэж бас үсрэлтэн дэж шүүх мэдрэмжтэй байх. Ингэж аваад ирэхэд би яг инэ байж байгаа юм. Яг нөгөө тааруулаад харуулаадгүй. Тэрийг аавчлал хийсдэгс чинь яг тухайд бол тэгж хийж байгаагүй юм чинь нөгөө зэрэгтлөө зөв сонь болчих шүү дээ. Аа гэхдээ ингэж тий. Тэгээд шарвахта пенальта дэв чинь шарвах 49 оноо шүүхтэс аваад би 50 оноо аваад тэгээ анхуудаа төрөлдөг байхгүй. Шууд ороод байгаа. Оо. Би шинэлтэй тэгээд финалд гарчихсан байхгүй. Тэгээ анхуудаа ороод төрөлдөг байхгүй. Тэгээ бүхөөргөө бүр 3000 оны үднэж төрүүлсэн юм байна шүү дээ. Тэгээ анхуудаа 2000 он төрүүлчихэл тэгээд гараад ирсэн чинь манай хоёр гэж бөө баяр хөө хаа гэж болов. Тэгэл өө яг манай баяр чи юм. Аркаар нэг цом бомо барьцсан айгүй гоё явчих шүү дээ. Тэгэхээр манай байрныхан телевизэн телевизэр өнөр үзчихсэн. Бөө баяр баяр. Тэгэхдээ л одоо бас тэгэл юу гэдгийг сонирхолтой бол тэгэл тэрнээс хойшоо ч тэгэл ер нь тэгэл жоохон итгэлтэй болоо тий. Тэгэл юм болон гутал тэгэл одоо нэг цөөхөн бөхөн тогч ирдэг усуд байдаг ус тий. Сонгуул Монгол болол нь болоо. За орон нутгаар явах та чи тогт явчих чи явчих явчих. Тэгээд гад надны одоо Орос Марс одоо Канад манадууд ингээл ирнэ шүү дээ. Тэнгуут Канадтай нэг бас нэг слэм дак болсон шүү дээ. Тий нэг Канадын нэг баг шүү дээ. Кентаки урандаа шин дараа. Кентаки урандаа би сараад байна. Кентаки урандаа дээр чи би бас тэгээд бас нэг дүүр тахлаад тэгээд тийж явчихлаа шүү дээ. Тэг Канадад хэрэгт чи нэг юу байсан шүү дээ. Канадын тэр багтаа чи улсын шигшээ тоглоод худалдаа тоглоод тамир тоглоод нэг нь тийс тоглосон байдаг хаа. Тэгээд энэ дөрвөн багч ингэж хоорондоо тоглоод Канадуутай канадч өөрөөхдөө хятад мэт ямар ямар багийг үлээ хоччоод тэгээд буцах замдаа монголоор дайраад ингээд яц. Тэгээд манахтай тоглоод канадх манахч хоччихсон шүү дээ канадууд чинь. Тэгээд тэрний цуцлагаанаар нэг данк маркет имцсэн болоод. Тэгээд Канадын шар залууч чи юм баа. Тэгээд нөгөө нэг нөхдөдтэй чи Канадад үзээ амар зүсрэлт мэсрэлт нөө хаармаар шарууд. Тэгээ явсараад бас нэг 6 7 орсон байх юм байна. Тэгээ явсараад нэг нөхөртөө пенальтад. Өө тэр бол угаасаа бүр тухайд бол нөгөө нэг телевизээр хардаг нөгөө нэг нөхдөд чи зүгээр нэр эрэлдэж мэрэлдэт хэлдэг амар тогтсон. Тэгэл нөгөө тий чи би гарч ирэл би нэг яалаад нэг 360 эргээч лөө нэг юмгээд хийц чин нөгөө Канадын надтай пенальтсан нөхөр чи намайг тэр заал төржгүйгээд бүх наавд би буух гадтай дээр нөгөөд чи ингээд бишэрсэн байсан юм шиг үү? Мэдгүй одоо яасан гэсэн. Аас төхөр гарч ирээд тогтчих. Тэгээд тэнийг жижигхэн багийн гарч ирээд. Би ч бол одоо сахдаг бол одоо чи тухай зүнд өндөртө орохгүй шүү дээ. 80 гэдэг. Тэгээд дээрээс нааз. Тий. Тэгсэн чил наавд чи заал тавьжгүйгээл. Тэгээд би аргалах. Тий. Тэгээд тэр чин бол яг хөө төрүүлдгээр төрүүлэл би тэгээд 2 дугаарыг дорчсон. Тий. Бас нэг тийм. Надад нэг юм дурсан жирээ. Кентаки хорондоо чи бөхөргөнд болдго ло. Тэгээ би нэг жоохон ойрхон ингэ нэг үз таарсан юм аа чаавас тэр холоос ирээд тэг чи ингээд оршгах халаал хийчихнэ оо гэл дуу аялж бүх гэл тогсдог байхгүй жирээд халаал хийж байгаа штэ тэгснэл за айл өгөөдөгтөө гэснэ амснаа зөвөр ингээд ийм
жоо хөшид нэрийг л янз бүрийн хийж яаш өөдөх гэж тогцоод явцсан нэг санаа дараад ирсэн гардаг байхгүй. Тийг би нэг ингээд дий байхгүй. Усуу тэгэддэг байхгүй. А худлаа гарныхаа доор хардаг мардаг зүрх ирээд байхгүй. Би одоо яг одоо юу гэдэг нь яг телевиз ашиглаа тэлхэд аа. Юусо харч бард нэг тийм байхгүй шүү дээ. Үгүй юусо тийм архан байх. Тэр одоо яг тааж сураад идэв. Тэр чинь нэг бас л нэг явсараа нэг алхамчин ингээд таараад энэ үед өвсрэхэд ригтэй голцоо энэ байгаа гэж мэдэрч яг мэдрэмж л болчихсон байхгүй. Олон игээд гарч. Тэгэл сүүлдээ болонгоо тэгдэс. Зэрэгтлээс нэг слэм баг одоо дараа дараагийн тэмцээнд болчихдээ усууд мэддик болсон. Оршгоо нөгөөтгөө нөгөөтгөө аа зэрэгтлээс дараа зааж өгнө. Савл болох цай, тэгэхэд өгөх цай. Үзэгчдийн өсөлтээр үүдэх гэдэг бас нэлээд хэлүүлж байсан. Дандаа хэлсэн байна. Оо үгүй шүү дээ. Тэр чинь бас нэг жоохон дээшээ мэшээ гарч финал финалын супруутэ ихгүй доогуур хийч гэж чинь дээшээ нөгөө хийх юм олдох байх. Хүмүүсийн нөгөө хүлээлт нь бас таарын хуу. Лиг та Slim Dunk-ийн тэмцээнд 3 төрүүлсэн гэдэг дий тээ. Түү 3 төрөө 2 үзүр байгаа шүү дээ. 2 үзүр дээр чинь нөгөө нэг 5 финал юм байна тээ. Андрид ялагдчихдаг байхгүй. За эхний андрид ялагддаг нь бол юу гэдэг юм? Миний чи 3 үзүүлбэр хийдэг байхгүй. Зас нэг жоохон болтол. Андрид ч нэг 3 үзүүлбэр нь 45 аа оноолж хийдвэлээ. Тэг чи миний 2 үзүүлбэр чинь 42 маяг оноолсон. Сүүлийн үзүүлбэр би зүгээр нэг гараараа тоход 3 оноо авалт төрүүлэх болсон. Тэг чи би зур урд нь аяг оноо оруулалт төрүүлсэн байж хөөрөөд нүүд яг зэрэгтэл дараа гоё юм хийх үзүүлэх гэдэг. Бас тий. Тэгээ алдаад. Тэгээ нэг төрөг алдчихдаг. Би бол тийг үдчихсэн юм. Алдчихсан. А дараа жил нь бол амдрал чинь л угаасаа тэр өндөр юм чинь би ч одоо бас одоо юу гэдэг юм бас нэг өсөлт мөсөлт багасаад тийм ч хамгийн сүүлд юм чинь. Тэгээд амдралд бол ялчихгүй тэгээд хоёр туул ялчихгүй дийлэгдэл. Тэгээд нэг 3 4 2 үзүр гэсэн нэг юм явтал явчих. 5 төвцөнд орсон юм тийм. 5 лигийн том ислэм даа. Гараа явж байгаа хэрэг тийм ээ. Амдрал өндөр болохоор нөгөө нэг гүйтгэлэнд яг ингээд тийм нэг алдна гэсэн байхгүй шүү дээ. Их гоё юм байх өндөр хүн. Тэр оршаах цаг алж ялж ясна төгсөлд нь нэг тэр чинь аяг зовлонтой шүү дээ. Яг ингэж өндөр хүмүүс шиг нам гарч ирж ингэхгүй тэгээд би од наадах чинь гоё нууц одоо залээ гэх юм юм ярих. Одоо амдрэт ингээд битүү финалд зогсчихсон шүү дээ тийм үү? Амдрэт ч угсаа өндөр шүү дээ. Хоёр хэд гарцсан. Тэнгууд нь би одоо хүмүүс харагдахад бол албаар жоох ингээд хөл мөлөө нугалж жоох жижиг харагдаж байгаа хөөхгүй. Тэр чинь бас сод ягаад бүр амдрэг боочгод мөрлөө очих гээд байгаа хөөхгүй. Тэгээд залхахгүй тийм ч тийм. Яг нууц ярьчлаа шүү сая. Одоо ингээд зогсоод ээжхэд үгүй ойлцоо төч бол усуудын нүд нэгтгэж юу харагдахгүй шүү дээ тийм. Тэнгууд нь хүмүүс харцуулал ингээд харж байгаа шүү дээ. Тэгэл шүүгч таанууд их чинь би ингээд жоох ингээд жоох хөл мөлөө нуулаад жижиг болоод баг амдрын мөр зөрөөр очиод дөнгөж нөө өндөр нам хоёр үн чинь юм хийгдчих юм бас тийм. Бас тэгэж харж байгаа шүү дээ. Мэдээ. Бас нэг тийм зөв байж шүү дээ. Ер нь та гэхдээ за 5 удаа том одоо Монголын хамгийн том лидерэс. Ер нь та Ислам Данкийн тэмцээнд орсон тэмцээн бол тоо галцсан. Гэхдээ ерөөсө 5 удаа ороо 5 удаа л тий. Тэгэл би чинь тэгээ болсон шүү дээ. Тэгээд одоо яг хөө тэгэл доороос чинь мундаг өнө дүүнэр гарч ирж чинь тэгээд тэттэй чинь ямар алцаа дийлэхгүй юм чи. Тэгээд одоо за сүүлдээ нөгөө дахин аврагчлуулчих чинь тэгээд тэгээ болж юм. Тэгэл сүүлдэр шүүхч шүүхч бол явц. Одоо шүүж ээ даа. Шүүгээд ээ чи. Одоо заал малт тоглох одоо зүгээр бол явчихна шүү дээ. Нүү яач вэ? Одоо зүгээр юм бэлгэ доотлаа самбарч хүрхгүй одоо тийм. Аа одоо яг тийм байна. Өнгөсөө ярьчихад одоо нуугаад байна шүү. Үгүй тэр үед ч яа тийм 80 чинь минь ч одоо 80 идэв. Одоо тэгээд нэг чин өсчгөр чин тэгээд дээрээс нөө бэлтгэл байхгүй тэгээд одоо яг л зүгээр ахмад махмдын тэмцээ төхөн гоо цаалантыг хийд удаадгүйгэл. Тэгэл ахмад махмдынхаа одоо үеийнхээ тоглож исэн найз төгтөө гар зүрүүлэл. А яг зүгээр ахмадын тэмцээнийг бол би бас ингэж бодчих нэх нэг хож хожигдталтаа би бол яг тэгж ойлгож авдаг байхгүй яг цуг тоглож исэн усуудтайгаа ингээл эргээд одоо нэг багч болдгоо эсрэг багчуд гэмээ ингээл тоглол тэгээ нэг гоё тоглохоос гадна заалан нэг гоё өөр юмсан тий тий тэгэл нэг цаансар болж байгаа нэг усууд ууяч мояч нар олон жил нөө уйсан байр ингээд өөригөө яадаг гэдэг шиг айлхан зэрэгтэй айлхан тэгэл нөө ахмад махтын тэмцээн мэтээ болон гуцэл тэгэл урд өдөр нь хуцсан хуцаа бэлдээл зүнхлээд ихэжтэй байв тий Яг тэгэл бас нэг оо сэтэл хөөрлөх юм уу ингээд бас тэгэл тэгэл спортын төв ордон тэгэл цүнхээ үүрэл орох шиг гоё юм байхгүй шүү. Ордон ч өнөр өнөр ч. Ордон тэгэл. Яг та Олстар бас Эмбигийн Олстар мастер Исландаг хэвдлээ хэвдэн үзэн үү? За би өстэй Эмбиг үздэггүй. Оо тийм үү. Би Эмбигийн мэдээж сайн тоглогчдгийг л мэднэ. Аа. Баг Эмбигийн бүхэн тоглолтыг баг үзэж үзээгүй хөө. Тийм үү. Олстар бол мэдээж үздэн л тээ. Олстар одоо юу гэдгийг ялангуяа тэр цагийн дараа тууч чадрын тэмцээн шитэлт мэдлэл тэдэрэг бол үздэн. А зүгээр яг одоо юу гэдгийг тойргийн тоглолт Монголд энэ бэ гэвэл яг тийм шинэ тэл. А пенаалын тоглолтууд гэвэл яг үгүй. Тэр нь шалтгаан
зүгээр зав заа болохгүй юм эсвэл нэх ерхийдэл нэг ойлгомж тарагдана. Гэхдээ зав заа бас нэгдүгээр болохгүй байна. Хоёрдугаар тэгэхээр би ч нь болохоор евро лигмиг бас их үздэг байхгүй. Аа тийм үү? Тий. Ааз маазуудынхаа ерхийдэл лигмиг үү гэж үздэг. NBA-гийн юу тэгэхээр яг мэдээж дургүй биш. Аа үздэг. Тэгтээ яг нэг тэгж усууч гээд давхрааж үзье одоо тий. Энд тийм сошиалар юу нөхөж үзье ч гэдэг юм үү? Тийм бол нэг над бол яг байхгүй. Зүгээр тэгэл. Евролиг Аазууд яаж вэ? Арай харьцуулахад одоо тань. Тэгэл одоо Аазууд ч хүчтэй гарч ирж шүү дээ. Тэгтээ яалт ч гэл нөө цаадуул ч нөөл нэг нурууны төвшин, ур чадрын төвшин гэл үс яагач Аазууд юу болов. Евролигийн юу гоё нь гоё байх. Евролиг ч гоё шүү дээ. Одоо зүгээр та нар Евролиг л үздэг л бах тий. Юусе тэр тоглолт гэдэг ч юм бол өсөө амар болж байгаа. Юусе яг л нэг бид эдийн тоглож өссөн одоо евро школ гэж үүдэж шүү дээ. Яг тийм школоор одоо ч хүртэл байж байгаа шүү дээ. Далж маллаа зүгээр ингэж мэн гад тэр хоёр дуу тэр зэрэгтлийн уур амьсгал байсан бол тэр юм ч бослогоо шүү дээ. Энэ бодлоор зөв Евролиг илүү гоё яг нэг сагсаа арайч хаолгцсан хүмүүст бол илүү яг нэг сагсны нэг багийн тоглолт мөн гэдэг бүмний шилж тэр нэг урлаг юу нэх гоё. Эдээ энэ би хэр чинь ер гэдэг тэгэл хувийн тоглолтууд байж тэгэл а одоо багийн 2-3 топ тоглогч нар ингээд үүрэг оройлог үүсгэдэг юм гэдэг ингээд явчихдаг болохоо зөв би дургүй биш үүсдэг гэхдээ евро лиг ч юм бол арай өөр тий байх үүсгэж гэж ярьдаг тий за та ингээд холбогч байсан тий тэгээд одоо хүмүүс таныг одоо холбогч яг хаа найз суч юм ичж байгаа бах нийтс одоо сайн сонсдог тэгээд одоо ингээд байрлалууд яаж солигдв та ч юм бол эрдэн бахт ер нь багыг хаарт шүү дээ тий нөө холбогч байж байгаа л тэгэл нөө өсчихгүй юу өсөөл явбал ер нь гут ч нэг тухайд нэг монсонх багчсан хой төвийн тоглогч жоо сул байсан. Урд дуур бол одоо сайн сайн шийддэг тоглогч нар үстэн байна. Тэгэл хой навхал ер гээд сонирхолтой байсан. Цэр багч гэсэн тэгж бодож. Тэгэл хой тэгэл гар тэгэл тухайд хой тоглогч дөрөв өмөр дээр гардаг зүү. Тий. Хойлын тоглогч гэхдээ бол одоо дандаа 90-с дээр шийддэг. Би ч одоо 80 тухайд ч одоо 86 7. Аа. Гэтэж жаах уу тийм өндөр бол биш. Тэгтээ яг чинь нэг бас л нэг бөмбөг унаад одоо хайшаа унах уу гэсэнтэй төрүүлж одоо ойлголт ч гэдэг юм уу тийм. Родман нэг гэж ярьдэн шүү дээ. Родман гэрдэж шүү дээ. Родман бол хамгийн авах чадвар нь юу гэхээр бөмбөг голцоо энэ хүн шийдээд бөмбөг хайшаа ойхыг төрүүлж мэддэг хүн гэх юм. Тэгж ярьдэн. Тэнтэй адилхан юм гэдэг бас тиймэрхүү бол яаж ижил авахгүй бол амхан хүний зовлон бас хэвчэж шүү дээ. Хойно уусгаад. Тийм тийм байга нь уусгаад. Тийм таагаар. Би юу яад яха тань туршлахаар өсөрд юм яад нөгөө одоо энэ бол нэг сагснарыг хогон цай явдсан мөвдөг гэдэг дээ шүү дээ. Бөмбөг сайхан мэдэрдэг гэж мэдрэмжлэх их өндөр одоо статистик гэдэг бол хамгийн их олон самбар авсан юм. Үгүй мэдгүй бат та тэр юм шүү дээ. Тодорхой самбар авч ирсэн нэг тоглолтод. Өстой санахгүй тэр 30 мочаа бисэн. Тэгвэл яг зүгээр яг тэр юм үед чи нэг тийг амар статистик бас байгаагүй шүү дээ. Яг нэг үлгээд одоо сүүлийн үед чи аанаас тэр хевлж өгөөл цаас нь хевлж өгөөл ингээл тэрийг хард ус. Тухайд чи зүгээр оноогийн бичнэ алдааг нь бичээл. Тий оновчтой дамжуулт амжилт орох бичсэн юм. Тэгээ 2000 ом ам чи тийм байсан юм уу? Бараг үтг тийм лс. Тэгээ сүүлэрүүл айгүй нарийн болол явчихсан. За худалдаа гэлээ тхин дөрөн бол гэж байгаль хэрэгтэй байхгүй. Тхин Эрдэнба, ЦСКА, Оршихоо, Цогтоо. Өөр бүлгүүд нь хэмсэн. Амийн ууж гонгорох. Тий. Нямкаах сүлд нь орсох, дайрах. Тий, сүүлэрүүгээ дайр жилвэл 2 жилийн дараа орж ирсэн. Тэр хараа сүлд нь орж ирсэн. Тий, сүлд орж ирсэн. Тэгээд одоо тэгээд нөө хуучин нөө худалдаанд байсан усууд шүү дээ. Одоо Экватор уу Кени гэдэг байж тий. Одоо маа талигчлалт Мөхбатар байж юм. Аа тэгээд давгаа гэд байж юм. А Нима гэд бас нэг өндөр залуу байсан. Одоо нөө солгоо Нимка шүү дээ. Бас нэг Нима гэд нэг аа Эрдэнэбаяр гэд одоо тухайн үед худалдааны шивүүний худалдааны бүрэлдэхүүн ийм байсан багхгүй. Энэ хэд төр чинь аа бид хэдний мэдээл тэгэл нэг аяга 10 үнтэй ингээл. Тэгэл хойч өчтэй тэгэл. За одоо хүмүүс төр ингээд хэд ингээд ойлгохоор нэг баг үрцэн түүхэл төр тэгэл анх ус ингээд одоо хүмүүс бол бодлоо ингээд амар хөдсөн тэгэл лигт ч одсон бүх юм болсон босоо гэхэд босоо агч энэ тэгтээ бас шууд ингээд аа амжиглаг үү шүү дээ. Тэр баг ихэл зүртээд хамгийн ихний амжилт бас ямар амжилт байв. Ихний амжилт тэр чинь тэгэд 99 онд мөн тийм шүү. 99 онд худалдаагаараа ороод залуучд бол сайн болчихсон. Аа. Тэр чи одоо хамгийн эхний л том алтан медаль баг. Тэгэл яг хуу нэг баг болно гэдэг чинь гэс баг болно гэдэг чинь бас тэгээд бол
тент нэг тоглож ирсэн 5-6 он байна. Энд дээрээс бидэд ирсэн эд чинь богино хугацаанд баг болохын тулд эсвэл нөө цэврэ агшин л толгой ажиллаад яаж ингэх үү их үү гээл тэ. Тэгэл бид чинь нөө нэг бэлтгэл дээр 3-3-аараа ихт болж тоглолтой. Тэгээ бэлтгэлээ өөстө яг бүр яг жигэн зодолтой хоорондоо бүр зүр сагсан шүү дээ. Бүр яг зодон бүрд шүү дотор алдсан юу хаа гээл хэрэлдэл л шүү бүр 3 агтчаал. Бүр амар толтгос бүр. Хоорондоо тэгэл тэгэл хувцас солиж яхад чи төрөнд гэсэн инээлдэл. Тэгэл инээлдэл тэгэл пар гарна. Марас бэлтгэлээр яг тэгэл хоорондоо хуваалт. Бэлтгэл болгон дээр 3-3 солигдох уу эсвэл хамаагүй солигдсон шүү дээ тэгээ. Тэгээ багч орж ирэнгүүта эхлээд нөө үндсэн нөө бүх бэлтгэлүүдэд хийчих шүү дээ. Тэгээ сүүлийн хэдэн минут нь болохоор за хуваагдгаал тэр тэр болгаал хооронд нь солиол ингээл хуваагдвал тэр бол бас амар бэлтгэл. Тэр бас ухаан байсан байна. Нэг болох. Нэг болохын тулд тэр чи 3-3-аар ингээд холиод нь шүү дээ. Одоо эхний үед нь Эрдэнба Нимкатаас маргааш нэг гэдэг ч юм уу ЦСКА-д тоос ингээд хооронд хэрэлцсэн нөхөр чи маргааш нэг үг болох гэдэг байна укгүй. Тий. Одоо яг тэр хуучин сургалт иттэй чи бид чинь холдоод нэг болоо хоорондоо ч юм уу одоо цуснуужаа гарталт тоглол. Юу тэр зүгээр дохоо мохоо зүгээр эсрэг багийн жинхэнэ эсрэг багийн үйлшил алцаад их тоглолт үзтээ. Цоглог зорилсын сонголт Романо. Романо амдэрлийг ухан ирч хүчтэй болгоно. За тэгээд за танай баг ингээд бүрдээс яг таны уу одоо хөшөлтөчнөр юм хөшөлтөчнөр байв тий. Үеийнхэн гэх юм. Үеийн хөшөлтөчнөр яг тэр үе. Тийм шүү дээ. Одоо нөө нэг яг л нөө нэг лиг тоолж исэн одоо залуучууд тэд чинь бүгдээрээ л одоо бас ихтэй сурулахын нэр өмнөөс бас тоглолтой тий. Аа манайхтай ер нь гэдэг ер нь хөшөлтөг багууч одоо мэдээж бие тамирын дэд сурал байж байгаа. Тэ чи яг хийх юм байна тамирын дэд дээр. Одоо тэр чи одоо нарка байж гин. Одоо дайнди байж гин. Тий дайнди байж гин. Үй юу тий. Тий мөхбатар байж гин. Аа тэгээд одоо тий амраа байж гин. Аа тамирын чин тэгэл одоо нөгөө тухай тоглолт гэж бүгдлээ. Тамирын юм байж байгаа. Тэгээд юу байж гин? Тийсийн хаа. За тийсийг би дараа нэр. Тэгэд санхүү гэж үсэ. Одоо санхүүд чи одоо хин хайтер отхон жаргал өөжгий одоо энэ амра тийм гамбаа хин гэдэг ингээд ийм тоглогч нар юм гэдэг. Тэгээ Улаанбаатар коллеж юм. Яг би нэг дандаа л нэг алддаг байсан юм уу яриад л тухай үедээ. Одоо манай Улаанбаатар коллеж учраас одоо талигач оргил маань үйдэж байна. Хин Батцөх байж гин. Тэгээ ганзаа. Хуйга. Тэгээд тоог ирэв. Тий, тоог байж гин. Тэгээд ерөнхийдөө нэг иймэрхүү иймэрхүү бүрэлдэхүүн дээр юм. Тэгээд тест чинь бол одоо тэгээд ойлгоо. Нимхээ. Жири тэн танаас дуу. Тий. Тий, тийсийн хэдийг бол би яг давхара махрач бол арай нэг хэдэн жилийн дараа орж ирсэн юм аа. Тэгээд юунд яг тийс бол яг эхний хэдэн жилүүд бол яаж сүүл бол айгүй сайн болчих. Тийстэй ч юм бол байнга л алдсан. Тийс бол айгүй сайжраад тийсийн баг бас хүчтэй болсон. Тэгээд яг зүгээр эхний зүгээр эхний хэд гэдэг нь яг зүгээр энэ дөрвчл ер гээд бол дандаа нэг хож хожгдлал тэгэл төсөлтөл тэр өдрөхийн гоор хийсэн баг тий. Тэгээд дараа нь тэгэл одоо тийс орж ирээл тэгэл одоо бусад хувийн сурвал мууруулууд ч бас айгүй чангараал байгаа. Юуны залууч тулсын аврагт ор төрүүлдэ. За ерөнхийдөө нэг ихний гараагаа аваад. Тэгээ тэрний дараагийн үзвэс нь ямар хот үзв юм. Тэгээ залуучууд яс уусууд чинь тэгэл тэр үед чинь бас тэмцээ айгүй цөөхөн болдог гэсэн. Юу эсвэл залуучдын хотын ургуулсын авраг, насан туршдын улсын авраг, хотын авраг. За тэгээ 4 жилдээ нэг бүх арт өмнө спорт гад болчдөг. Тэгээд оюутны улсын авраг бол нэг тийм тэмцээ. Оюутны лиг болдог гэсэн. А тэгэд ганц нэг одоо юу гэдгийг нийрмжт ганц нэг тэмцээн нь болно. Айгүй цөөхөн тэмцээн. Тэгэл яг манай худалдаа үйлдвэрлэлийн дээд сургууль бол багаар бол яг бүх тэмцээний төрүүг нь авсан тийм. Бүх тэмцээ дөрүүлж үтсэн гэсэн үг. Бүх тэмцээ дөрүүлж үтсэн тийм. Лиг руу их тоонд багаар орно. А лигт чинь юу вэ? Анх удаага оюутны баг бий дагаад лигийн баг болж орчихсон байхгүй цэврэгч ороод тэр чинь нэг онд манд үгүй нэг онд 2001 онд 2000 онд ирвэс бодлоо өдрөнд дээр зурвал ирвэсүүд гэж орчихсон. Яг бүр хүүцсэг тэр авчихсан юм тий. Тэгээ техникийн жил ямар юм.
Магч ямарчсан юу яасан шүү дээ. Эхний жилээ хоёр дахь жилээ ямарчсан багаараа мөнгө зөнгө аваад байсан шүү дээ. Мөнгө медаль аваад. Би яг тийм тоочны дэ 10 сарын үед бас чэжилдгүй шүү дээ. Яг хоо мөнгө л авсан байдгийн. А зөвөр төрүүлээгүй. Лигд бол яг багаар бол төрүүлж байгаагүй шүү дээ. Яг хоо тухайд бол өөр өөр багаас яг хоо тэгээд лигийн авраг авчихсан болооч гэх юм. Одоо ингээд одооноос ингээд одоогийн цаг үед 2020 оноос одоо ингээд тэр таны тоглочсэн үе ингээд харахаар одоо бид нар одоо мэдж байгаа бодлоо л ингээд амар авраг ойл гэсэн ойлголтоо тэгээ нөгөө тий олон авраг авахаар сүлдө нэг яг мэдээч одоо хүртэл ингээд хүн болгоо ярьдгэн тэр нөгөө мундаг амжилтууд нь одоо хүртэл ингээд өмнөс ч ярьна гэдэг шиг ярьж байгаа. Тэгээд олон авраг авцсан болохон гэдэл авраг төрцөн юм шиг нэг тийм их ойлголтууд бас бид нар бид баг бүрдээд одоо бэлтгэл сургуультай хийгээл тэр чинь бас зөндө хөдөлмөр байх тэгээ тэр талаас нь бас ярил л яг зарим тэгэхгүй яг спортын төвөрд ямар нэг тэмцээн болдогт ерөнхийдөө зэрэгтлэр дандаа манай эсрэг. Тэр ч угаасаа спортын баг бичдэг үү л дээ. Тэгээд яг юм ээлжилж явах хэрэгтэй ч гэдэг юм уу, тэг ингээд яг тий ингээд тий сулын дэмждэг тий. Тэгээд бид нар чинь бол өөртөө нэг амар тэгээд нэг амар болцсон юм байхгүй шүү дээ. Одоо манай цэвэр багшл бид хэд яг юунд нь тааруулж бэлгэл хийж нэг баг болгож чадсанараа л бид нар илүү ягаад гэвэл тэрс хувийн уур чадвараараа бусдаас илүү онцгоороо ялгараадах юм ерөөсөй байхгүй байхгүй юм. Хам богн хугацаанд нэг баг болгож чадсан тэр тасгалжуулч хүний л бас нэг эрдэм оюун ухаан тийм ээ өөрийнх нь тэр юу л байгаа юм. Тэрс тоглогчны хөвд юу гэдгийг бүгдээрээ л одоо юу гэдгийг бус багуудад ороод тоглоход нэг тэтгээс ялгараадах тоглогч байхгүй байхгүй. Зүгээр юм аах багаараа л нэг баг болж чадсандаа л байгаа байхгүй. Тэгэхээр бас зарим үед юу гэдгийг бэлтгэлийг бол зүгээр бусад багуудын би ганц нэг хийжсэн бэлтгэлүүд би очиж харж илвээсэн. Манайх бол бас арай цог төлхөөх бэлтгэл хийдэг үсэн. Яг бэлтгэлийн үүдсэн. Тийм. Яг бол би нэг одоо тийш дээр ч гэдэг юм уу те одоо тамир дээр ч гэдэг юм уу ингээл бас нэг найз нөхдөд уулзгаад яг бэлтгэл нь орцсон байдаг. Тэгэл жоохон хүлээгээл бэлтгэл нь харна шүү дээ. Эхлээл яг хуу гар мар гээл намайг хийгээд гэсэн. Тэгэл яг хуу нэгэд эсрэг өрсөлдөгч бол юм чинь. Тэгэл яг хаарчих яг тэр өдрөө л би дүгнэж байгаа шүү дээ. Юу нь бол яг манайх бол яг жоохон арай жоохон хийдэг юм шиг санагддаг байсан шүү дээ. Тийм их юм уу? Эсвэл тогтмолоор их олон удаа хийдэг гэсэн үү? Тий, одоо тэгэл тэтэр чинь тэмцээн төхөр одоо бэлтгэлөө яаж одоо шахах уу те тэмцээн одоо зайтай үед яг бол их тэмцээн байдгүй ус учраас бос үед бол яаж ингэж бэлтгэл амрагдаад явах уу те тийм яг л нөө багш л тэр чинь тааруулаад ингэж төрөөх шиг шиг та 100 бэлтгэл хийдэг гэсэн юм уу? 100 бас хийдэг гэсэн. Гэхдээ бол одоо чинь хичээл амраад явахт чинь А бүр бол 7 8 сар март бол хийдгүү. А их тэгэлчдэг үс. Одоо хичээл орохос 8 сарын дунд мунд тавцаа бэлтгэлд гараа бичдэг ус байхгүй. Тэгэл ер нь тогтмолоороо ингэ би нэг CSK-тай ингэ ярьж ирсэн чи. Цэврэх шир нь бол уяач юм бо бэлтгэлийг их тааруулдаг гэдэг нэ. Тэгш яас гэж. Манайх бол тийм амар бэлтгэл хийдгүү. Тэгшэрнэ байх хийдэг. Тэгшэр бэлтгэл дээрээ тийм амар хийдгүү. Тэгээ хүмүүс ингээл хавруулаад ирэхээр унж муунаар зарим багуу сулраад гэхэд манайх ингээл хивээр бэйж л гэдэг гэсэн ингээд CSK хэрэгсэх байхгүй надаа. Тэгэхээр яг тийм үү тэр. Тэг би одоо сайн нэг багшиг ярьлаа шүү дээ. Яг л бид идэг богино хугацаанд баг болгож чадаад бидэг за энд нь ямар ачаал өрүүлвэл энэ ингээд энд нь яах уу гэд бүгд нь тааруулсан байгаа байхгүй. Тэр үний чимээс өөрийнх нь байж байгаа шүү дээ хараад. Хүн болгонд тааруулсан. Хүн болгонд тааруулсан. Тэгэхээр чин одоо юу гэдгийг 7 ногт одоо юу гэдгийг 3 4 удаа кросс нь гүйл. За энд тоглохчвал одоо хэлдэгээд яг тэмцэн төхөөр хилаан гэдгийг адилхан тийм ээ. Одоо жижиг тоглогчид арай хоол занд гүйлгдэх юм уу? Арай том тоглогчид нэг одоо богино занд гүйлгдэх юм уу? Ингээд ингээд чи яг ингээд нэг CSKA гилдгэр яг уяач ингээд гоё тааруулчих жоохгүй юм уу тийм? Тэгээд бас одоо тэгэл одоо тоглолтын бас нөр арга барилуд бас байна л да. Одоо тийшлбэл ингээд ингэж тоглох хэвээр энэ ийм үүргээ гүйцэтгэх хэвээр энэ ингэх хэвээр гээд нөгөө манай багч бас яг нэг яг бас их замбраат байсан юм. Одооний яг тоглолт могт үцгэрч одоо төвийн тоглогч нь яг хөө тэр ч бол зөвлөлтөө цаг үе өөрчлөгч байгаа юм чи төвийн тоглогч нь 3-аас гарч ирэл шидчихдэг байна тэгэл бидрэлт бол тийм байхгүй яг хийх гэдэг үүргээ гүйцэтгэл ингээл ергэд нөө хийх өөрөө өөрсдийнхээ үүргүүдийг сайн гүйцэтгэл ингээл явчихдаг тэр юм гэсэн яг аногтол учраас тийм үү тэгэл ах хөдөлмөр л байгаа байхгүй тийм ер нь алтар амжилттай чад нөгөө их бэлтгэл өөрийг тааруулж байгаа бас таад ингээд байга багуудаа 20-с дэш ч юм уу 30-с дэш олон оноогоор хожихгүй бол заримдаа цэвэрх цагнуулаад гэсэн юм тийм шүү Машин тухай дээр загнуулаад байдаг гэсэн гэдэг. Тэгээд тэгдэв шүү дээ. Тэгээд оноо үйлчлэл үүдээ 20 30 оноо манаа ингээд яг хуу илүү гарсан тохиолдол мөхөлд байна л да. Тэгээд багшч бол солилцооны тамирчин орч бас гарахгүй шүү дээ. Одоо яах юм нөгөө бага шийтгээ таа эсвэл бидний шийтгээ таа. Тэгэл тэгэхэд тэр ч бас нэг бас нэгдэл юм бас зүвлэхгүй. Эсрэг бага бүр тэгж одоо бүр уултна. Дараа нь одоо худалдаатай тоглох гэхэл ингээд тэ нэг иймэрхүүл бас болгоцчихвол
Тэ одоо ч үүд зүгээр боксоор ярих хэлтэ тэ хоёр нэг жингийн нөхөр ерөөсөө баангалт нөгөөтөн цодоод байдаг. Тэнгүүд дараа нөгөөтдгөө таруу нэг жинт таараа нөгөөтдөн дахиад цодуулсан гэхэлтэй тэ. Тиймэрхүү маркет тэ. Сулмад огч юм бол нөгөөтгэн дараа одоо болохгүй юм гэдэг тэ. Би нэг сонь түүх ярих аа. Игдүү байхгүй. Тэр чи оюутны нэг оюутны лигийн пенал санагдчихэна. Пенал үлээ. Оюутны ус авраад оюутны лиг тэмцээн болчих. Тэгсэн чинь авиачд нөө одоо тийм Монголын түмэн тийм байдгийн юм байдгүй юм. Би одоо тухайд би талаас эсрэг байгаа гараад ирлээ. Наатлаас манайх гараад ирлээ. Тэгсэн чинь оюутны албанаас нэг микрофоно тэгжин гэсэн тэмцээн эхэлж байгаа. За удахгүй аврах цаа худалдаа үйлдвэрлэе. Дээд сургуулийн багтай амжилт хүсье гэсэн чинь хоёр багийн тоог пенаалт тоглоогүй баг чинь. Удахгүй авраг авах гэж байгаа худалдаа үйлдвэрлэлийн багтай баяр хүргэе мөргийгээд. Тим юм ярьсан шүү дээ. Баг тим баг түүхэн тим байхгүй хөө. Тэгээд тэдэрт бид нар чинь тэр тоглолтын дээр нөө очдөг эсрэг багаа явж чад. Макс тал оноо хожигдчихсэн шүү дээ. Тэгээд мөнгө мэд алхчихсан шүү дээ. Аврагдлаа юу? Тий, тэгэхээр чи нөө бөмбөг бөөнөки юу тийм нэг та нарсаа сэтгэлт чинь ингээд ах аюу баялаар юм ярьж байгаа шүү дээ. Тоглоог хөтлөх чинь нөгөө талтай байсан юм шиг. Оо бид эдэд одоо юу гэдгийг тал цас тэгж ирсэн юм уу? Хорлох гэж ирсэн мэдгүй. Яг тэгэл хэлчихсэн юм сонь. Тэгэл тэр чинь яаж тоглоод нэг болохгүй байдаг шүү дээ, тий? Тий, нэг угааж байгаа. Тий, тэгж тоглосоор тал бүгээр. Тэг тал бүгээр очих дээ тэгээд. Тэгээд тийм шүү панальтай баа, тий. Таны яг өөрийн ингээд хувь тоглолтын одоо арга техник гэдэг юм уу, тий? Та ямархо байдлаар тоглолтоо. Яг би бол та би бол таныг санаж байгаагаар бол эхлээ дондоос их шиддэг гэж сүүлд бол 3 шидэд байсан. Гэтэл яг ид тоглож явах гэж. Тий, 3 мураа шидэх надад бол ид толж ирэх мэх байхгүй шүү дээ. Манай уртлын ид чинь тэтэ дэргүү хангалттай шиддэг байх тий. Хотхон дээр ЦСКА-ны бүгд шуусуудад би тэнд орж талцгаад явах гэх тий. Эсвэл шидэх юм бол зүгээр байхгүй. Алуулсан шүү дээ. Юу одоо юу хийгээд байгаа бэ гэж. Яг тий яг шидэхгүй л дээ. Ягаад гэвэл ид чинь яг бас нэг өөр түрүү ярьсан нэг өөр өөрийнхөө багуудыг үүргүүдийг сайн гүйцэтгэдэг гэхээр одоо би худалдааны багт ямар хэрэгтэй гэхээр одоо тэр одоо шидэгч байгаа тоглолтын дээр очиод тийм ээ суллаад өгье. Аа. Тийм ээ. Судаад шидэх болцоог нь олгоод өгье. Аа шидсэн бөмбөгийн тийм ээ голцоод ороод орохгүй тохиолдол тийм ээ. Самраас би аваад өгье. Аа би өөрөө авахгүй багт нөгөө нэг хойдлын нэг номерийн тоглолцоод Эрдэнэ бада би бөмбөг авах болцоог нь аваад уртлахыг нэг хашаад өгье гэдэг юм уу тийм ээ. Ерөөсөө ийм үүргээ үүсдэг. Аа тоглолтын дээр юу гэдгийг за энэ үүг бид дээр яг нь хох хашиг сайхан хамгаалаад үгээ тий бүр байхгүй болтой хамгаалчих. Хамгаалт гэснээс одоо та бол одоо тэрийн бүх төвөлтөл хамгаалсан. Хамгаалт хамгийн хэцүү нь юм байна. Шараа хагаад хамгаалчихсан л. Хамгаалч л дээсээ тэгээд өндөр өндөр ус учраас хамгаалагдчихсан шүү. Тэгээд ч нөө нэг тоглолт тоглож байгаа нөө нэг юунуудыг сайн мэдчихсэн байх. Энэ янгууд эрэгтэй ийшээ эрэгдэн шүү гэдэг ч юм уу тий. Эсвэл бол ингээд зөвхөн ийшээ талдаг ч юм уу. Тэрийг сайн мэдсэн бахарч. За иймэрхүү хөдөлгөөн нэгэд урьчилж уншаад бөмбөгийн доорд гарын цогтөг ч юм уу. Тэр өндөр өмжөнд дээшээ ясвал хурж мөрөх хэцүү шүү. Зөвхөн яг шарвах юм хөв биш л ерөнхийдөө өндөр хой төвийн толгос. Тэр чинь тэр хэдий ч юм бас аарлаа шүү. Дүлхээ дүлхэж яхад ингээд тулд зогсож байгаад гинж зайлдаг ч юм уу тий. Эсвэл нэг байрлын бодтой талбай байрлын эзлүүлэхэнд бол байрлалд ор тэмцэлтэн ч гэдэг юм. Тэр өндөр ус утаж тэгжл. Тэр ер нь бол бас тэр томчуудын хамгаалалч бас ухаан дээр юм л да. Одоо яг судлах. Та яг өөрөө бодож байгаа гэж сэтгээд одоо ингэ өөрөө ингэ мэдээж гэж хүмүүсээ сурна шүү дээ. Яг өөрөө бодож байгаа гэж олсон тэр нэг юм зайл мэхнээсээ бас хуваалцл ингэ яг янз бүр муухай гэж түрүүн нэг муухайч яг янз аргууд өгдөг шүү дээ. Чад ялах юм талаар явж байгаа. Нэг эчкэй ээж ингэ ахын боллоо гэдэгтэй адилхан бас юу тийм аргатаас юу яг хов тоологч юм тэрийг зөө танаа нэг эрдэн багаас тасгаар эрдэн бад нэг нууц нэг ингэдэг юм их байгаа юм зөө эрдэн багаас тасгаар надад бас тийм нууц үзье байх яг л нөө багшигаа яг хилцнийг одоо эдлээ нөө шугамаа тараалаад байхад чинь шугам тойроод гарахгүйгээс хойш чам ирээд мөргөнч гэдэг юм уу аа яг тоологчийн солгоо бодлоос ингэж яваад хөлөө уурдлаж тавь гэдэг юм суу бос гэл ингэ энэ чинь бас тасалжуулагч юмныхаа юу гал дээрээс нь өөрөө нөө хоёр тоглогч нар юу гэдэг бүгдийг мэддэг болсон учраас за иймэрхүү байдлаар хамгаалъя те ингээл ингэ тэгжил явчих. Тэгээд бас нэг хоёр гурав дахь үедээ ямаа нөөж байгаа төгсгөлдөр бас нэг багш өөрөө тэгээд солицсон мэлцээгээр тэр мундаг хийж те одоо Монгол улс байгаал анхны те гавьяа тасалж үзчих тэр ихэнх үедээ цол бол яач вэ авах хэвээр нь авчлаа. Тэр үний одоо цагсан бөмбөгт оролцсон хувийн нэмэр болон одоо баг тамирчдыг те одоо гол нь тамирчтай мэдрэх нэг тийм бас асуудал тасалжуулж байдаг байх. Тэгэхээр тэр усуудаа яг төрүүлж мэдчихвэл тэр үнтэйгээ бас яаж ажиллах вэ? Энэ хүний талбаа дээр ямар үйд нь гарах вэ? Одоо яах вэ гэдэг тэрийг
мэдчихсэн болохоо тийм татчихо тийм шүүх юм таний ингээ би үеийг бодоод байна л та та ч бараг виск карт шиг 360-ийнхэнтэй тоглолцсон биш үү та 2009-д онод ингээ лиг эхлэж байгаа юмс тоглож ирсэн байна 2000-ийн донд үед идэсэн байна нэг спайси одоо гэсэн шүү дээ дараах гэсэн чинь 9-р оны сагсан мөнгө Монголын сагсан мөнгөний алтан үе байсан гэдэг шиг тэр хэдэн алтан үед нэгэ тоглож ирсэн байна. Донд үед нь слэм данк хийгээд ингэж ирсэн байна. Тэгшин чи сүулт энэ төрөө мөрөө дөлгөө мөлгөөнөө дэлгэр мэлгэр дэк мэгтэй гар зүрүүлээд бүрлийг тоглоод хамгийн сул 12 онд л үү. Баян зүрх бустер авар гавсан тий. Тэгээ сүулт бас таны үеийг тодорхойлох юм бол бас та хэдэн жил тоглож байна. Тэр донд би нэг гадагшаа яваад нэг өнцсөн байдаг байхгүй. Хэдэн жил явсан та гадагшаа? 4-5 жил явсан юм. Хааш явсан бэлээ? Швейцарлуу. Тэгээд тэнд бол яг усан шигшээ гэж байж хат бас тэр чинээ нэг тухайн явахад сагсан бөмбөгөр нэг зовлон явахад сагсан бөмбөөрөөс амьдрахад бол хэцүүсэн шүү дээ. Тухайн нэг 50 мянган төгрөний цалин 60 мянган төгрөний зөлөө. Тэгээд чи яаж хүүхдээ яаж ар гэрээ тийчихв үү те? Тэгээд тиймхүү нүний шалтгаанаар тэгэл бусад залуучтай адилаар хилийн дэс салгаал. Тэгээд яг шигшээ багт байж хаад бид чим Гуандуны Ази тоглолтоос ирчээд байжин гуда дараагийн тэмцээн уралдаанаар сарын дараа ч үлээ бас нэг тэмцээн тийм бэлтгэл байсан байжгаад би өөрө гараад шийсээр гараад тэгээд явцсан хөөх. Тэгээд явцаад үржирээд 8 9 онд лөө ирцэн хүнсний цагт төрөө хүнсээ цогтлуулсан явж тахгүй юм аа гэж. Тэгсэн чинь шарвахта тааралдаад дахин одоо нэг ийм баг маг юу гэж чи ингээд тоглож шүү. Би хаад бөмбөн бөмбөөр айгуудцсан шүү одоо ингээд чи яг зүрээд тэргээд чи нэг баян зүрх бүсгээд баг тийм тэнд ороод тэгээд баян зүрх бүс рүү буцаж сагсуур орж идэх байхгүй. Тэгээд сүүлд одоо залуучдын одоо бат төр азаа мөх төвшин юм лээ одоо тэгээд баян зүрх бүсэд тэнд бол яг зүгээр шууд яха зүгээр тоглогчийн хуваар нэх тоглоод лиг авраг авсан юм байхгүй. Тэр багт яг миний үүрэг оройл гэдэг нь яг одоо бас нэг арайны туршлагатай хүн тий. Тэр чин залуу дүүнэртээ бас жоохон туршлагаасаа ингээд хуваалцаа солилцоод ингээд юу нэг юм тиймэрхүү байдлаар яг зөвхөн одоо солилцооны тамирчин байх үедээ тэгээ нэг лиг аврал авч ирсэн. Тэгээ сүүлд ч одоо бүр энэ дөлгөө мөлгөө хэлтдэ чинь тий. Лидер гэсэн. Тэр чин нэг одоо сүүлэр бол хавс нэг бас бусад улсуудад бусад гадны юмнууд бас байдаг л ах. Нэг багт ингээд туршлагатай нэг хоёр тоглож байна гэдэг чинь өөрөө багийн уур амьсгал болон дотоод юмнуудад айгүй зүгээр гэдэг байхгүй юу. Яг тэгэхээр одоо залуучууд юу гэдгийг ингээд үүдингийн яг үүдингийн тэгшгэн тоглолтог ингээд иймэрхүү уусууд чи хоорондоо одоо баг дотор муудалцах ч үүд юм уу те ийм байдаг эсрэг багаа үүд хитрхи дутуу үнэлдэг ч гэдэг юм уу. Скул бол яадаг ч юм уу төгсгөл тий шийдвэр гаргав. Тэр дээр чинь мэдээд дасгалжуулагч гэж хүн ажууд нь байгаа. Гэхдээ тоглолчийн зүгээс хажууд нь ингээд солилцоод ингээд цуугаад ороод ихтэй минь одоо энийг ингээчээр гэдэг дасгалжууд хэлхээс гадна бас бид нар бас ингээд юм хэлээд бэлгэлдэж гэсэн мэдээ чи төрүүч тоглолтод ингэсэн шүү. Дандаа дасгалжуулагч 100% бүгдэнд нь бас хэлэхгүй шүү. Тэр ч юмс бид нараас хажуунаас нэг ингүүл зүгээр шүү мэдээ дараахтаа ингэчүүл үгүй зүгээр. Чи энийг жоохон ингэчээрээ ингээд нэг тиймэрхүү юм бас сүйд бол нэг 2 жил тоглоо да. 3 жил болсноо. Тэгэл яг хөти яг урт ч яг тэгэл тагтаг таарч байгаа юм тий. Тий, тэгээд яг боснул яг тэгэл бас нөгөө амьдрын шаардлагаараа сагсан бөмбөгөө яваал өөр өөртэйгээ бизнес ажил амьдрал ах уу гэр орон гэл ингээл яваад зүгээр миний хувьд яг зүгээр сүулт яг нэг тэр баян зүрх бүсэл орсноос шиг яг нэг сагсантай арай нэг ойрхон байсан учраас тэгэл нэг арай тэг арай удаан тоглосон ч тийм юм шиг. За сая нэг яригдсан гоё шитгэ орлоо. Та шүшээ өгт хитэд захтууд өгтөө. Ямар ямар том тэмцээнд орлоо. Тэр чинь питон юм бий. 2000-ийн 2001 он. Яг нь нэг худалдаанд л байж захтал ах одоо ийм ийм тэгээд тэр үеийн шигшээ чинь бас сонь дуудагддаг гэсэн шүү дээ. Ямар нэгэн тэмцээн уралдаанд ингээ болно. Бүх зардлуудыг та нар өөртөөсөө гаргах гэдэг гэсэн. Одоо шүлө тий одоо тий Тайван руу ингээл явна штэ. Одоо шүл Тайваач гэдэг юм уу ята таашаа явгууд одоо шүл Тайван руу явъя гэхэл тухайд 1700 доллар өөрөөс ол. Тэгээд тий чи тэр оюут хүүхд чинь тий штэ яанаас олох юм бэ? Тэгэл угаасаа тий тэмцээнүүдээс айгүй хүнжиж исэн. Одоо манай Эрдэнэ ба Питоёрс нэг 2-3 тэмцээнд яач ч үгүй хүнжиж исэн. Байгаад идэг. Тэгээ мөнгө байхгүй. Тэгээд өнжөөл явчихдаг.
Үнжижтэй. Тэ. А зүгээр яг зүгээр шгшээ очиод 2000 онд худалдаа өдрөндөө зүж яг тэ яг дуудагдсан 2-3 Азийн нэг тийм тэмцээнд бол яваал одоо доошоодгийн багаараа Орос морсууч гэдэг юм үү ийм хөө тэмцээнүүд явц. Тэгээд ер нь бол тэмцээнд явах хомсдол аягүй багш баг болчихсон. Тэр үед ч одоо бас нэг эдийн засгийн хөвд өс юм сас бүмгийн хөрөнгө оруулалт тий тэ компаниуд бас юу гэсэн юм. Тэгэл айл айлын үүд хаалга тогшоол одоо компаниуд үүд алгалаг 5 онцоос өгөөд яг хэсэг тэмцээнд явах гэсэн юм. Тэгээд гоо гадалтай байна шүү. Тэгээд одоо нэг ганц нэг таньдаг найз нөхдөө л туслаал ингээд юм. Бас яг тэрэнд бол ягс нэг сагсан бүмгийн бас нэг жоо хэцүү асуудал бол тухайд бол тэр аягүй хэрэг төсөөсөө мөнгөний асуудал хэцүү. Тамирчид сайн байгаад байдаг юу гадаад байдаг. А тэгээд бас өөлтөйхөн одооны залуучууд бол арцсангүй сайхан болчлоо шүү. Тэмцээн уралдаанд одоо ялангуяа би одоо энэ 3 эсрэг 3-ынд бол яг одоо энэ юугаад дүүнэрт бол томоос нь баяр үрмээр байна. Одоо эрэгтэй эмэгтэй хоёр багт нь. Эдгэр бол ерөөсө бас л миний яриад байгаа биш байхгүй. Эдгэр бол тийм цоорц тамирч биш байхгүй. Маш их бэлтгэл хийсэн, маш их өөртөө хичээсэн, маш юмны үр дүнд байсан, ингээд зориг тавьсан. Энд чинь энэний үр дүн гараад байгаа байхгүй. Тэрнээс биш тамирчин бол өөрөө угаас агуу мундагаараа тэр төрнө гэж байхгүй шүү дээ. Эдгэр ч маш сайн бэлтгэл аа тэр авиас чадвар угаас өөрт нь бол тэгж байх. За тэрээс хөдөлмөр ямар вэ тэ? Өөртөө ямар хөдөлмөрлж байгаа вэ? Энд чинь одоо тэгэл яг амжилттай төрөл одоо манай охтууд маань хүртэл олимп олимпд орох гол те нэг гоё юм сонсогдвол харин нэг юм балер юмнаас бол олимп бен жоо хойшилчлаа те ерөөсөнд тиймэрхүү торгом хүч юу гэдгийг ирж л байгаа хөө хөдөлмөр бол хэзээ нэгэн зэрэг түүнийг харж л байна те тэр одоо миний үеийн байсан сагс одоо үеийн сагс гэд ярих юм бол ерөөс тэнгэр газар шиг л болчих жоох байхгүй тэгж юм уу тий миний хувьд хар тэр чин тоглолтын одоо юу гэдгийг юунууд нь ч өөрчлөгдөл явчих чинь одоо арга барилуд нь ч өөрчлөгдөл явчих чинь дээрээс нь одоо тоглогчдыг сагсан бөмбөг тоглох болцоо их олддож байна. За зүгээр нэг нэг заавал мөнгөхөөс гадна заалууд маш ихээр баригдаж байна. Тухайн үед үрсэд бид тоглоё гэж заал байхгүй. Тэгээ заалууд их баригдаж байна. Хоёрдугаар энэ пүүс компаниуд тамирчтай аягүй сайн ивент өтгөж байна, спонсорлж байна. Тэгээ эдгээр чинь нөгөө нэг хүүхдүүд залуучууд чинь цаашаа нөгөө амжилт гарах үндэс чинь юу юм бэ? Ар гэртээ санаа байхгүй, цаахан бэлтгэлээ хийчихэл оройоч амраал ингээд нэг төч хүн амжилт гарах бид нар үчид яах юм бэ гэдэг тийм систем аа ажиллая гэхэл юм гот оройн бэлтгэлээр тэгээд бүр оройн унтсан ягсаар л 12 ус төглөө найжилт үү. Ингээд энэ чинь ямар бэлтгэл хийх юм бэ ч гэдэг ямар ч болцоо ахгүй. Тэр үед таны үед бол яг ийд тоглож байгаа нэг оюутнаас үед яг тоглоод 1-2 жил 25 6-аар тэр хийх нь тэгээд болчихсон тийм. А тэр үед чинь юу гэдгийг бас тухайн үед юм байсан бол бас тамирчиж гисэн удаан тоглох байсан баг. Болцоо байсан бол тийм. Итэрч болоод явсан. Санхүү хөшүргөөсөө л болчих واخ. Тэгээд ажиллая гэхэл их бэлтгэл хийхэ болоод яг нөгөө тэгээ одоо яг сонсноо бол ганц нэг тамирчин бол ерөөсөө ажиллах шаардлагагүй зөвхөн сагсаараа ингээд явах болцоотой болсон тийм их чи тим хүнээс ч одоо яг жиг одоо амжилт их юм шүү дээ за одоо чи юм одоо чи юу тутах юм тийм яг мэрэгчлийн тамирчин гэдэг яг зүгт биш ч гэсэн ингээд тодорхой тооны тамирчид ингээд орох гэж явж байгаа нь бас юм эхлэл энэ чи эхлэл нь гэдэг чи цаашаа ерөнхийдөө ийм болох сүрэн тавьчихсан сүг واخгүй одоо тийшлэл ингээл энэ нэгж ингэж болдго юм байна бусад компани тий бусад одоо юу гэдэг компанид пүүсүүч гэсэн за энэ ийм залуучуудыг ингэж юу бай тээ ингэж тэр чинь бас нийгмийн хариуцлага өрөөнд тэр чинь бас бас маркетинг болоод гэж янз янз тий тэгэхээр ерөнхийдөө сагсан бөмбөг чинь өөрөө манай Монголд одоо ерөнхийдөө топ одоо үзэгчтэй ч гэдэг юм уу топ сонирхдаг залуучуудын сонирхдаг спорт зүйлсний болцсон байгаа шүү дээ тий Тэгэхээр чинь цагсаа дамжуулаад одоо энэ бүс компаниуд ч гэсэн өөрсдөө тийм маркетинг янз бүрийн их болцоо нь байж чи тэгээ янз бүрийн цагсаа дамжуул зөндөл юм байна л та. Төрүүн бас та манай руу орж ирээд зургийг бидний ард байгаа зургуудыг хараад энэ одоо манай бүх амжилттын зургийг харахад ямар сайхан байна гэж хараад тийм. Тэгээд ер нь бас энэ манай залуучуудынхаа таар зүгтээрээ сагс үзэж байгаа олон хүүхдүүдийн тэмцээн юм зингээл олон лиг явж байгаа. Тэр ер нь яг юу нэлээ өөрчлөгдөж ер нь болсон байна. Та нэг хамгийн зүгээр жишээд тал анзаархад. Баг зүгээр тэр яаж одоо бол юу вэ? Маш их хөлбөр их давуу их тоолдсон байна. Аа дээрэс нь маш хурд нэмэгдсэн байна. Бид үед ихс нэмэгдэх юм бол бид хурдтай болсон байна. Яг бид чинь одоо ингээл гадны усудтай ингээл тоглох моглох харьцуулахад манайхад зүгээр Аазтай ч гэсэн тий Аазын бусад одоо юу гэдэг нь тэмцээн уралдаан бидний тэмцээн уралдаан нэг харцах маш хурдаар дандаа илүүрхдэг гэсэн бол одоо ер нь хурд бол тэгэхэд бол ойртож очиж хурд аягүй хурд. А дээрэс нь ур чадрын хувьд бол маш сайн нэмэгдсэн байна. Ур чадрын хувьд одоо юу гэдэг байрал дээр гэсэн үг шүү дээ тийм. Одоо тэгээ одоо ч хэлбэл энэ дэлгэрний юм гэдэг тоглолт чинь юу гэдэг юм. Гэвч одоо гураас авчиж
хош иддэг болсон шүү дээ. Энэ чинь ингээл нөгөө нэг өөрчлөгдөл ингээд байгаад байна. Тэгээ одоо энэ Монголд ч битүү бас хамгийн сүүлд ямар багт лээ? Лидер. Тэгээ лидер гэдэг багт байсан шүү дээ. Одоо тэр үеийн мох өнөөдрийн мох гэдэг бол энэ ч бас ийм болцлого байхгүй. Энэ үнч тэгээд бас өөрө бэлтгэл сурвалт хийгээд тэ. Ингээд өөрөө ингээд хөдөлмөрч чадчихжээ. Энэ үнч бас тэгээд хөдөлмөрийнхөө үр шиг юм бас үзээд ингээд сайхан тэмцээн уралдаанд ингээд амжилт гаргаад явж шүү дээ. Тэр одоо тэр үеийн сагс энэний сагсгаар ур чадварын хувьд ч гэсэн нэлээд дээшилж байгаа. Тоглолтын одоо хувилбар ч гэдэг юм уу те. Тэгээд өндөр намын хувьд ч гэсэн сүүлийн залууч бас их өсөж ин өндөр болж байгаа те. Одоо яг хэмнээ уршаа хэлж байгаа юм л дээ. Нөгөө бид нар ч ингээд 11 нас 22 нас нэг бүх насны тэмцээд хийж байгаа. Бид нар гарааны тав гэж шагнал өгдөг шүү дээ те. Тэнгүүт одоо ингээд за тэр хүүхд сайн дуулж, энэ хүүхд сайн дуулж ингээд яхаар нөгөө хоёр байрлыг тоторгоо аягүй хцуулч. Нэг нь холбогч нэг нь төвийн тоглогч. Тэгээ яаж юм ихэр хамгийн өндөр зарч авчрах холбогдох. Өмнө нь бол бид нэрсэн тоглогч хамгийн өндөр нэгэл шийдэн дараа тоглоод самбаас авч өгөөд тий арай өнөр саалтны гайгүй шийддэг тийм байсан. Тэнгүүт за 2-3 номерс бол яг ерөөдөг ойлгомжтой. Тэг хин холбогч хин төвийн тоглогч ингэ мэддэгтэй байсан. Яг хөөгчлэх хэл та тий. Тэр чинь ч гэсэн тэгдэг юм шүү дээ. Тэмцээн уралдаан бол шилдэг тоглогч моглогч гэл юу байдг ус тий. Тий өгдөг. Тэнд бол яг зүгээр яг тухайн статистик гэж нэг иймэрхүү хоор байсан учраас тэгэл ергээ доона авсан тэгэл их оноо авсан баг тэгэл юу болдог. Тэг чи одоо бол ерөөсөө хинч хэдэн оноо цах болцод болж байгаа. Түүнд олгоч нь авчаал 3-аас авчаал шидчих чи. Одоо эргүүлээд ин чи юу байх чих хамгаалц юм чис аягүйч болж байгаа. Өөрөс нь ерөөсөө хэрэгтэй. Түүний тоглогч тий одоо 3 дээр гараад ингээд ирэх чи яах очихгүй оо шич очиг доор хоосорч хаад байдаг. Шүтэл алтгнаал үлдчихэж байгаа шүү дээ. Тэгэхээр чин энэ ч нэг сагсны дүнд хөгжлийн одоо юм өөрсдөлтөө л гэсэн үг л дээ тий. Ер нь бас ашгаахар ус хэлээд олон хүүхдүүд яг ер нь одоо ингэ тоглож байгаа залуучуудад таавал юу гэж хандцаа гэж хэлэх үү? Тэг одоо сагсны бүг сонирхож байгаа энэ залуучууд би болоод ингэж үчэн хуучин бол одоо юу гэдгийг сагсны бүг л тий одоо зарим эцэгчүүд нь жоохон дургуцал тэгээ сагс тоглож явах гээд байгаа юм байна. Сагс чинь ямар ч хэрэггүй гэдэг. Байс тий хол олжтгүй тийгэж ярьдгүйсэн. Манай нээж бол эргээд тийм их хандлагаар бас байсан баг. Тэгтэл чи одоо сагс бөмбөг гэдэг чинь өөрөө топ Монголын топ спортын ирээнд орлоо. Аа тэгээ тамирчин хүн өнөөдөр амжилт аваад явах болцооны болцлоо. Сагсаараа. Тэгэхээр нийт хүүхд залуучуудаа гэх юм бол одоо сагс бөмбөг тийм ээ. Аа яг би сэтгэлээ зориулаа тийм ээ. Аа тоглох юм бол юус амжилтанд хүрэхэд юус болохгүй байхгүй болсон байна. Одоо нөгөө чи шиг одоо гэдэг зардал мөнгө өөртөө олоод гадагшаа тэмцээнд уралдаанд явдаг мандар одоо тийм ч одоо айгүй хэцүү. Одооний залуучууд бол бүх юм байна шүү дээ. Одоо зөвхөн хүүхдүүд бол өөртөө тичих тичээд байгаа хөө. Өөртөө тичих тий. Одоо чсэн дээр сагсан мөнгө чинь нөгөө спорт зал барахаар хүн л хөрөнгө тэгдэг байсан. Одоо чин баригдсан нэг зал барих. Тэгээд ерөөсөө шинэ зал хийхдээ цаг байна уу гэхээр байхгүй байна. Тий. Одоо янз янз гоё гоё заалууд том том компани одоо сагсан дуртай хайртай хөрөнгө барьж чинь тийм тэр нь ч өөрөө үр өгөөж өгч чинь одоо бараг байгууллага болгонд л одоо нэг баг байгаад байгаа юм шүү тий тэд нар одоо янз янзын тэмцээн уралдаанд амрагдаад нас насныхаа тий одоо ямар одоо лигч үүдг юм уу тий одоо ингээд юугаар амрагдаад энэ ч нөөрэө бас нэг таласаа бор одоо эрүүл хөдөлгөөн тасгал сургалт тий энэ ч өөр нөгөө таласаа бас бие үлдрүүд бол ингэж байгаа хгүй заавал тэнд очиод нэг Усаа уралдах та биш шүү дээ. Тэр чинь өөрөө хөдөлж ийн эрүүл мэндийн гэдэг чинь байгууллагын тийч одоо мэдрээд авчих шүү дээ. Ашрах юм ярьж байгаа нөгөө одоо манай нэг 96-ын одоо ингээд хар бараа мэдээлэл байгаа ч гэсэн энэний одоо эсрэгээрээ маш олон сайхан мэдээ байгаа юм нэг энэ маш олон спорт залуу дүүрэн байна. Бүгдээрээ спортоор хичээлж гин, эрүүл мэндэ хамгаалж гин тий. Одоо зүгээр сошиаллоор та нар ингээд бас сонирхтэл үлгүй. Тэнгууд чинь сайн нэг фитнесүүдийг нээн гэл нэг би нэг үздэггүй юм. Тэгсэн чинь доотлолт нь зүгээр нэг заалуудаа нэгээч гэж зүгээр өөрөстэй зүгээр. Өөрөө айцсан. Тэр чинь заал бол юу вэ? Манай хүүхд залуучд юм уу? Яалтчгүй л одоо ийм юу болчих. Тэгэхээр одоо яг цаг үе байдал ийм байгаа учраас тий яг тэр үл яг ойлгож байгаа. Тэгвэл яг зааланд ямар их усууд ийм дур сонирхолтой байна гэдэг чил харагдчих байгаа байхгүй тий. Аах тэр нэг Фибогийн Монголд ирээд ингээд яриад бид нар нэг тий ярихгүй ингээд манай ингээд бүх байгууллага сагсныхаа ингээд аврагы хийдгээ гэсэн чинь тэдэрс ингээд бараг нүд тогтчихгүй ингээд засахгүй яагаад итгэхгүй бол гайхаад бас манай байдал асуудал шүү дээ. Дараа нь тэгэл тэндэртэй харьцаад ингээд ерөнхийдөө тэдний бас ингээд нөгөө арай мэддэг болоод ингээд ярьдсан чинь юурсо тэдний талаар буухгүй юм лээ. Бид нэг одоо Фебогийн төв Швейцарт байж шүү дээ. Швейцарын дээр компаниуд хизээч
бас Монголд бол жижиг компани ч бай. Сагтай авах гэж хийхгүй шүү дээ. Монголд бол тийм бүгд тийм шүү. Наад чи ёстой би яа бодож байгаа үг нэр яг тийм биш тийм. Айгүй сонин. Тэгээд гадныхны хүмүүс дээр анхаарч ингээд бүр ингээд айгүй сонин үү. Төрөө барилгын компани байхад салбар салбараар өсөлдөд 3 4 баг тэмцээж ичдэг шүү дээ. А тэгтээ заалаа авах болчих жоо. Тий, тий, ядтаа л ангуудад тэгдэж шүү дээ. Хэдүүлээ нэг заал авах гэний сургуулийн заалтч болтуу очиод юугаар байгуулах заал авчих. Нэр наад чинь яг тэгсэн чинь нэр баг байгуулах том байгууллагууд бол баг бүгд ийж байгаа. Тэгээд нэлээд хэдэн удаа ирснийхээ дараа итгэсэн. Тийм. Бид нар тухайн үед нөө нэг юм банк хоорондын тэмцээн юмцээ ингээл тэг бүх банкуудын өрсөлдөөн тэмцээн тийм тэмцээн их чинь ингээд долгоод буухгүйс ойлгохгүйс хэвхэ. Тэг бид нар тэгээд дараа нь ойлгоод яа гэсэн. Манай банкны тэмцээн бол сүртэй болд нь ш та мэдж байгаа. Тэгэхэд тэр хүмүүс ч юм бол ер нь тийм болол байх. Чи амар амар болт гэсэн. Би нэг зүгээр нэг удаа шаагаад үтсэн. Бүх тэр чинь хүн пэ гэж зүгээр өстө. Тий тууг мууг урайл оцсон бөмбөрөө өрцсөн зүгээр өстө. Амар төвцөлт үлдсэн. За, үлсэн 19 оны 11 сарын нэг гахах шигтэй үйл явдал болсон нь одоо монголчууд анх удаагаа одоо олимпиад орсон 56 жилийн дараа ингээд олимпийн наадамд багийн спорто тэр нь тэгээд бас сэксмүүг байлаа л. Тэр үед бас мэдээж чадсан бол олон сүнжин мастер өөрөө сэксмүүгийн тамирчин байсан хүний хувьд ямар сэтгэл хөдлөл төрж. За яг тэр нэг бид тэр чинь яг мэдчихсэн социалитер яг үзэс үзсэн. Аа. Тэгэл тэр чинь шууд амжилт амжилт ягаал. Тэгэл эмгтээчүүд мэн ой олимпик авлаа гэлт хэд бол нэг сонин санагдчихсан. Яг нэг үглэхэд. Аа. Сонин гэдэг нь одоо юу хөр ингээд зургатаар тэр чинь бодит юм яриад байгаа шүү дээ. Тэгэх юм яг удлаач юм яриад байгаа ч юм шиг санагдал тий. Зүгдлээ таа. Тий зүгдээж байгаа юм шиг тий. Аа. Тэр чинь энэ бол ерөөсөө а Монголын сагсан бөмбөгт байхгүйгээр юмны бүр том эхлэл гэж ярьж байна. Одоо юу гэдэг нь бүр сагсан бөмбөгийн нэг үе ингэж ярьсан бол одоо энэ олимпиад орсноос хойш гэж дахиад нэг үе гархуулаа гэж бодож байна. Ягаад гэвэл олимпиад ороод үзтсэн улсын баг гэдэг чинь ямар цензурт бас байхгүйгээр цензурын төшөөгөр нэмэгдээд явчихлаа. Тэгэхээр яг тэрнтэйгээ адилхан бэлтгэл сургуультаа бас ингэж ягаад бас одоо нэг телевизээр үзэж байгаа хүүхд залуучууд чинь тэдний чинь хараад тэгэж шүү дээ. Оо ингэж болдгийм байна. Одоо тийм ээ. А зүгээр яг эрттэйч багийн хувьд бол яг хуу тийч нөө зохион байгуулагч улсаас ингээд яваасан тийм үл хүмүүс мэдчихэж байгаа. Тэгэхээр энэ дээр бол ерөөсөө гайхах юм байхгүй. Тэгтээ түр одоо ирэх болох төвдөө нэр манай залуучууд итгэл төгс байгаа. Ихээ аваад ерөөсөө явчихна. Би бол тэрнтэй. Тэгэхээр яг хуу болж игэл юу гэдгийг хоёр багаараа тийм ээ. Олимпиад ороод хоёр багаараа ингээд очих юм бол би Токиог олимпик очиж үзнэ. Аха. Тэ. Тийм л бодлоо. Гой цол энэ шинэ олимпиаар төвшин баяр аварга олимпиас олимпи авсанаас хойш алт авсанаас хойш амар болоо хөтөж удаагаар очих гэдэг шиг манай шгшэвэг олимп торсноос сагсны шинэ үе гарч ирэн шинэ мас гарч ирэн. Ягаад гэвэл чи нөө нэг цензуур тавьчих байгаа байхгүй олимпид орж исэн баг гэдэг чинь өөрөө ямар цензуурт байх вэ одоо дэлхийн бусад болсон юм уусууд арчаа шүү дээ. Энд чи одоо сая тэдэн онд одоо Токиогийн олимпид орсон шүү дээ. Ийм багштай гэдэг чинь хүн өөрөө сонсоход ч гэсэн өөрөө бусад багийн сэтгэл зүйч болно. А тэрийгээ дагаад бид нар өөрсдөө ч тийм төвшөнд бас бэлтгэл хийх шаардлага гарч байгаа. Тийм байна шүү дээ. Тэр санаа байна. Тэгээд за оршоохоос бас суухад ер нь сагсан бөмбөг танд ер нь юу өгсөн бэ? Би бол зөвхөн хамгийн энгийн шиг харахад танд их олон сайхан найз өгсөн юм шиг. Одоо оршоох ингээд тесках ингээд таад ингээд нөхрөлөө ингээд хараад фейсбүүкээр харааж хаад. Биш одооч гоё нөхрөлөө л тээ. Тэр гоё нөхрөлийнхэн талаар ингээд одоо үрт ингээд та нар амар болсон юм байна байдаг. Байжлах тийм. Би яг сагсан бөмбөг гэдэг чинь өөрөө багийн спорт учраас нэг одоо хүмүүстэй тийм одоо дотносох тийм ээ. Одоо ингээд нэг баг болж ажиллах. Одоо ажлын ажил дээр ч нэг баг олжлах ч гэдэг юм уу тийм. Иймэрхүү юмнууд бол маш их өгсөн байгаа л та. Чадруудыг ингээд хэлэхгүйгээр суулгацсан тийм. Тийм сагсан бөмбөг байснаар юу гэдэг юм. Миний амьдралд бол ерөөсөө өөрчлөлт бол шал өөр болж байгаа шүү дээ. Яг бас нэг тоглодгоо үед чи одоо юу гэдэг нь бас нэг ганц нэг хүн амьтанд танигдаал те. Тэгэл одоо юу гэдэг нь одоо багш маач гэсэн хэлдэг үз та нар одоо ингээд ийм юм баг гэдээ явчихсан улсын аварга баг гэж яваад байдаг та нар олон нийтийн газар бие зүг авч явчих. Ингээд яаж ийг бол ингээд одоо бие зүг авч явах шалтгаалал. Тэгэл ерөнхийдөө бол амьдралд яг ямар байх хэвээр хатуу хөтөө одоо тамирчин хүнд ч гэсэн юу гэдэг нь адисүр төвчээр өгдөгтэй адилхан амьдрал дээр ямар үед тийм ээ одоо ямар стресс бүхэмтлээс яаж гарах вэ гэдэг юм амьдрал дээр ингээл янз янз байл. Одоо манай багийн хувьд бол одоо бид чсэн найзууд бүгд хоорондоо өдрөөр бол хоорондоо яриад бичилцээл тийм ингээл хаанд юу хийж байгаа юм тийм одоо
бүгдээрээ эхнэр хүүхдтэй бүгдээрээ л одоо 3-4 хүүхдтэй болсон суудаг чинь тэгэл. Тий, тэгээ бүгдээрээ гоё гэр бүлийн найзууд. Одоо манай эхнэрүүд чинь бол хоорондоо бүгдээрээ найзууд ч та бас. Тэгээд бид нар уулзахгүй мөгцөө манай эхнэрүүд ч бас хоорондоо уулзсан шүү дээ. Яа та тэгээд зохион байгуулалтгүй байна. Тий, бид нар зохион байгуулалт өөрсдөө уулзчих. Тэгээд бид чинь сая өнгөрт сая юу шүү дээ. Намар бид нар бүгдээрээ эхнэр хүүхдүүд аваад ийшээ салхинд гарсан. Тэр эхнэр тэгсэн чил хичнээж машин дээр тэгээд ингээд байшин гараад хиний хүүхд мэдчихвэ шүү дээ. Хитэн хүүхд чаа мэдчихвэ. Амар олол болсон байгаа байхгүй тий. Тэр айгуу гоё харагдсан. Бид тэр тийм мэддэг танаар сайд ингээд нэг тэр үеийн найз очгээ бүгдээр ингээд маш том юм гэрэлх шиг байна тий. Тий одоо яг тухайд өрсөлдөгч гэж ярихгүй шүү дээ. Тий одоо бол үеийнхээ нөхдөдөө өсөлтөгч багийн уултаа чи одоо гой найзлал төхөллөл хамтарч ажиллах шин санаа оноо юу вэ те хийх гүйцэтгэх тэгэл өөр одоо юу гэдгийг хоорондоос нэг тий хайрсан газар байдгийн мэддэг уустай хоорондоо ярьж өөрөл тэгэл явчихчих те. Тэр нь спортоор хичээлсэн тэгээд яхаа одоо бид нар мэдээ сагсан бүрцэлж байхад яг тэр үеийн тамирч те сагсны нэг дүүн ч юм уу ахын ч юм уу гэж тарах ер нь нэг муухан амтнаас ирээд байгаа те. Энд нэг ажил үйлдэлтэй явж байгаа ч гэсэн те. Айгүй гой одоо Сагсан бөмбөгийн би бас нэг юу бол айгуугай хүндлэл гэж үүдгийг. Одоо юу гэдгийг одоо надаас одоо дүүч гэсэн төрүүлээд одоо лигт орцсон байсан ч гэдэг юм уу те. Тиймэрхүү тоглож болсон байж тэр усууд ч бас хүндэлж байгаа шүү дээ. Мэдээж би бол одоо миний дээр үе тоглож байсан бүх тамирчдыг бүгдийнхээ л хүндэлж одоо удамжинд таарах юм бол өөрөө оч төрүүлж одоо гар барьдаг ч юм уу те. Одоо ингээд чи хүндэл яваад байгаа байхгүй юм. Тэ. Тэр чинь юун дээр манай бас баг сүйд залуучуудтай байж хатлах бас баггүй шүү дээ. Ингээл нийтэнд очиход нэг магаараа хоол унтанд орох гэхэлгүүт та ихлэ төрлөө дэжээ сууч идэх юм уу те. Ингээл тэр чинь хүндлэл яваад байгаа байхгүй дотор. Тэрээс чи одоо энэ тоглогч төгшөрсөн тоглож чадахгүй гэж тийм үү. Тийм өөрөө биш. Угаа тэр чинь тэгэл гоё. Одоо ч сагсны тийм хүндлэл гэдэг чинь бас гоё юм л дээ. Та яд ч гэсэн сүйд яг нөгөө тэр үед нөгөө юуны соёл спорт ажилч уучлал юм түүний юм чинь дарахаас олсон юм мастраа гэдэг бүгдэр авс тээ. Бас ингээд бүгдэр авчихаас их дөрүл авс шүү дээ. Тийм. Тэр үед ч дээ юу гэдгийг бас л их гой мэдэр төрчөө. Тэгээд тийм нэр үндтэй шагналыг аваад тийм ээ. Аа. Тэгээд одоо тэр шагналыг одоо юугаар хариулах вэ гэдэг чинь бас нэг асуулт байна. Тэгэхээр одоо юу гэдгийг өөрийнхөө нөөц болцоо сагсан бөмбөгт оруулах хувь нэмэр тээ. Одоо манай баяхнаас зарим нь одоо тасалжуулагч болоод зарим нь янз янзын тий ганц нэг багуутыг спонсорлол тий эн чинь бол бидний өөрсдөө л сагсан бөмбөгт иргүүд оруулж байгаа хувь нэмрийн болов тий ягдгүй миний хувьд ч гэсэн яг уу баг тасалжуулах гэсэн ерөнхийдөө бүр нэг далд нэг бодол байдгийн гэхдээ л ойрын эдэнчлэлд бол яг үгүй бах тий яг уу тэр нэг сүүлийн юунууд бол нэг бас нэг ганц хоёр багуутыг бол яг уу тэмцээнд бол амжилттай оролцоороо гэдэг нэг жоохон тий тэтгэлэг маркаар тиймэрхүү юмнууд дид чинь л яг нь нэрэл нөө сагсандаа хувь нэмрээд оруулчихсан гэсэн нэг хэлбэр л болчихлоо. Тэр нь бол ингээд тэрийг гэхдээ эд тоглож явахдаа сайн мэдтгэв шүү дээ. Одоо ингээд л амьдрал дээр гараад ингээд явж байгаа хэрэг нэг бүх юмд ингээд сагс нөлөөлц айгуугаа гэрүүлэн ингээд бас тэгэхэр буцаад нэг юм сагсаа бүр илүү хүндлэх. Тэгээд нэг өртөө юм шиг санагддаг шүү дээ. Одоо ерөөсөө л чи түр асуусан шүү дээ нэг. Одоо сагсан бүмүүд тосноор таны амьдрал яаж өөрчлөгдөв гэдэгтэл яг ерөөсөө асуултын юм нь бол Сэр хийвэл сагсан бөмбөг байгаагүй бол гэж би юу ч боддгүй байхгүй. Одоо ингээ байсан, миний амьдрал ингэсэн, ингэж нөлөөсөн. Тэр одоо сагсан бөмбөг гэдэг чинь гоё спортыг тий. Одоо бүх шатанд нь юу гэдгийг бас нэг одоо ямар нэгэн байдлаар оролцох байхгүй. Одоо тэгэхээр тэн одоо сагсан бөмбөгийн ямар нэгэн чуулга уулзалт, хурал зүглаа болоход очин санал бодлоо хилж идэг тий. Одоо хүүхдүүдэд ажиллахад ингэж байж идэг. Одоо бусад одоо сагсан бөмбөгт босод оо бэрхшээлүүд байна шүү дээ мэдээж аль спорт бэрхшээл аа тэнд нь үүдгийн бид нар одоо үүдгийн тоглож байсан хүний хувьд очиод нэг үзэл бодлоо илдэг ч юм уу те ингээд ерөнхийдөө сагсан бөмбөг гэж юмыг ерөнхийдөө хүн хөтөл энэ спортыг хайрлал гэсэн л сэтгэл төрч байгаа байхгүй юм тий зөвөр яваасаа чих шударгаар ингээд яваасаа гоё амжилт үзүүлээсээ ингээсээ гэсэн тиймэрхүү л юм шахад эд хөтөл би анх одоо дөрв хөтөл хүү юу та баг нь хүү гурав охин эд хөтөл аа за хүү одоо эдтэй хүү одоо тавтай А за. Тэгэл юм эхэлчих гээ л байна. А тэгээ яг бид нар яг ингэж ярьдаг гэсэн нь худалдааны багаараа хизээ нэгэн цагта яг худалдаагийн хүүхдүүдээрээ нэг баг болоод. Аха. Тэгээд
одоо тийч нэ явах нь шүү дээ. 5-аас 6 залуучууд гарч ирэх нь шүү дээ. Тэд нар ч гараад одоо ямархуу насны шатанд байсан залуучуудын аврагч гэдэг юм уу те. Нас нар тэр амжилт үзүүлэх нь яах вэ? Зүгээрээ нэг оруулаа. Тэгэл аавдэр ингээл зэрэглээс үзээ сууж ийж аюух ярьдгийг сахахгүй. Тэгээ одоо бүгд тээр яах вэ? Тоолох бол нөөц бүрэлдэхүүн бол байна. Яг нь насны үед бол жоохон зөрөөтэй зөрөлт болчиход байна. Гэтэл яг нь тэгэхээр ойрхон байлаа гэдэг чинь яг нь насан туршидтад орох болцолтой байна. Гэтэл одоо дараа дараахаа хүүхдүүдийг зөвлөе гэдэг байна. Залуучдын нэг ангилт биш ч гэсэн тийм. Бас гой мөрөдлөө шүү. Тийм. Энд чинь бүгдээрээ л одоо байднартай л том том болсон байднарч байж жижигхэн одоо сургуульд ороагүй байднарч байж идэр чинь тэгэл нэг хүүхдүүдэд томрохоор баг мэддэг болчихсон шүү. Тийм том болчихсон. Тэгээд тийдэр чинь орондоо нэг тэмцээн уралдаанд оруулах гэсэн тийм үстэй. Тэдний юу бол ойлгомжтой юм тий. Тэр хүүхдүүд бол ойлгох юм байна. Тэгээ сайн сайн тоглож байгаа манай найзуудын сайн сайн тоглож байгаа хүүхдүүд байна шүү дээ. Одоо ингээл харцагт улсын аварга мааврын тэмцээнд ороод өсрийн үед ороод шилдэг шилдгийн завцсан хүүхдүүд байж гэн, аварын завцсан хүүхдүүд байж гэн тий. Тэгээ тэд нар чи хараад тэгэл ялцгүй тэгэл сэтгэл хөөрөл явчих шүү дээ. Тэгэл харахаар царай барай наймаар адилхан тэгэл тийч биш харагдаад байдсан хүүхдүүд аа. Тэгэл нэг баг ах царайг нь мэдтээ. Тэгээ бэлтгэлээ утсан зүгээр яа хуучин юм дээр ирээдүйд оцсон ч хүүхдүүд хөөрхөөр тэгэл харагдсан юм шиг. Таа тэр нэг олсон ч мастер авчаад тэгээд ингээд явчихсан чинь Эрдэнбах тэр яамда би нэг үст тэгээд Эрдэнбах оройн энэ дээр нэг жоож хөл найзуудаараа цуглаад байдсан чинь Эрдэнбах нэлээ хоцорчсныг гэдэг юм. Тоороо ингээд барьцсан. Аа тий. Ингээд очиж явах надад байгаас хэцүү. Манай ч нөгөөсөө одоо нөө мастер заднаас тогооч мастер шүү дээ. Тий. Мастер тогооч. Манай ч тоол мол юу бид нар дийш тишээ одоо түрүү агаар сэлгэн гараад гэдэг юм. Манай ч бүх хоолыг бэлтгэн шүү дээ. Аа. Та нар юу яаж би гой гой бэлдээд үгээ гэл очиж очихсан. Гой гой хоол хийцдэгэл манай ч тэгээ ер нь яг гайгу хоол хийдэг байсан юм аа. Аа. Ер нь бид нар яаж. Тэгээ сүүл рүүгээ тэгээл авяас нь улам тодрол. Тэгэл одоо ч зөвхөн хоол унтдаг чиг сайхан. Одоо Эрдэнэ бахыг харж байгаа нөгөө хоолныхаа уралдаанаар л олон хүн яваад байгаа. Тий. Одоо тий чинь саяны нэг хоолны тэмцээн чинь хоолны шүүгч шүүгчлээ явж байгаа шүү дээ. Тий шүүгчлээ тий. Та юу шүүгээ? Эрдэнэ баа одоо шүүгээ л яваад байгаа. Та ер нь юу юу? Эмбэ ч юм уу гадны тоглолчдоос үлгэрч яавдаг. Тэгээ Монголын тоглолчдоос ер нь яг ийг тоглож явахдаа үлгэрч яавдаг гэсэн олж байгаа юм. Ирхэд ингээд хаах мэдээ. Яг хүм гадны тоглолч гэх юм бол одоо энэ бэ гэх юм бол би угсаал Джордан гэрнэ. Аха. Бас Скотто Пипин гэрнэ. Аха. Тэр бол энэ хоёр хүний хослол аа ергидэ нэг ингээл те. Тэхний загсан юм гэсэн. Тэ өөрчлөсөн ямар төвшөнд аваадсан. Аха. Тэ. Аа Монгол тоглолч гэх юм бол тэгэл зөндөл биш тий. Одоо тэгээд одоо яг одоо нэг өөрийнх нь дээд үеэс ярих юм бол одоо ингээл төвшөө ах шарваах те. Одоо ингээл мундаг тоглолч тэдний чинь хараал тэгэх гэдэг юм тоологч болоо ин кем байх юм бол бэлтгэлээ дагаж игээл тэдрээс үлгэр дүүрэл авал тэгэл залуучууд бол одоо тэгэл тоо томшгүлдөө одоо нэрэ гарын урнаас дүүдэд сайн тоологч гэд нэг нь илчих юм бол одоо тэгэл бүгдийг нь хэлэх болно. Тэг яг гоо би тэр нь илүү мэлүү гэж би харахгүй байгаад тэд чинь байрал байрал дээр бүгд л юусоо Монголын сайн тоологч болцсон байл. Цоглог залуусын сонголт Романо. Романо амьдралын улам ирч хүчтэй болгоно.